Аврагын хартай ёсон, аваргын хар шүү дээ. Харлаган царайтай Монгол нутаг, хар царайтай Монгол нутагт аваргын хар болсон шүү. Аяндаа би чинь хар шүү дээ хөө. Аваргын царайтай хар болсон доо. Алтанхан амрын ургацын ууцны сугалаа явагдаж байна да. Тэгээ өнөөдөр гэв гэт нүүр маань харлаад ирсэн, мэдэхгүй яасан юу ч болсон юм. Ийм болоод ирлээ дээ манайхан. Тэгээд одоо та бүхэндээ хар царайтайгаар уулзаж байгаа дараа тэгээд уучлаарай гэж та бүхнээс хүсэж байна да. Мангар хөршүнээрээ гэнэ. Аа тийм аваргын хар болоод байж байна да. Тэгээд хар царайтай сайхан байгаа биз дээ, тийм ээ. Яасан юугүй дээ гинэ. 200 бол явчлаа шүү. Яа, сугалаа, ууцны сугалаа. За, аваргын хар ууцныхаа сугалааг явуулъя да. Аваргын хар наа шүү. Ууцны сугалаа. За, нэг сугалаа 20 мянга аваргын хар. Өө 246 хүн болоо ярьчлаа шүү дээ. За, аваргын хараа. Аваргын хар болоод өнөөдөр сугалаандаа явж байна да. Сугалаагаа эхлүүлж байна да. За, 20 мянгатай нэг сугалаа манайхан. За, аваргын 300 болоо явчлаа. Ямар юм вэ гэнэ. Яа яа яа. За, манайхан нэг сугалаа 20 мянга төгрөг өдрийн надад утасны дугаар ачаад. За, нэг сугалаа 20 к шүү. Йоо, яа биз та вэ гэнэ. Нэг сугалаа 20 к, нэг сугалаа 20 к шүү. За, гол юм. 20 к сугалаагаа аваад явчихаарай манайхан тэгээд сайхан мянган хүн үзэх байхаа гэж одоо аваргын хар болоод явсан шүү дээ. За, манайхан. Зан дуланды надад заяасан Монголдоо наран зууны зэлтэй насаран явсан монголч. Хүү, энэ ингээд нэг мэндчилгээ өргөчвөл яадаг юм бол та. Цөсгүй алчих вэ дээ. Хүү, энэ юу вэ алаа сатана багнэ. Машинаа дарсан юм уу гэнэ? Арагаа барсан үүр юм байна нэрээ гэнэ. За, манайхан сугалаагаа аваад нэг сугалаа 20 мянган төгрөг. Гүйлгээ нь одоо утасны дугаар авчи ороод ирнэ шүү дээ манайхаа. Нэг сугалаа 20 мянга. Нөхөлгийн утасны дугаар. Өө би дансаа бичээгүй юм уу би одоо. Байхгүй л шүү дээ. За, манайхан сугалаандаа заагаа доктор саяхан шийдлээд яваарай. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээ утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. 570 тогооноос харна ба. Харин тийм ээ. Хар хүмүүст хар мэндчилгээ дэвшүүлэхэд бол асуудалгүй л боллоо манайхан тийм ээ. За, сугалаагаа 600 хүмүүс одоо тэгээд 40 сугалаа аваад шууд бүр 47. Аваргын хар болсон юм чинь та бүхэн. Хүүшнэ ба арьсаа солио юу гинэ. Тэгсэн ийм арьстай болсон байна. Арьсаа сольсон байна да. Арьсаа л бисар сольсон. Хэлгүүчингийн нууны мангартай адилхан шаарва гинэ. Яа яа за нахан тийм байна да. За, яатсын даа миний гинэ. Ёо сая нэг ёо төөмөр унтраах гэж нэлээ юм боллоо. Тэгээд сайхан хармаар болоод ирлээ дээ. За, гүйлгээ нөө утасны дугаараа бичээд манайхан тэгээд ууцныхаа сугалаа явагдаж байгаа. Яаж байгаа юм бэ гинэ. За, 641 хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нэг сугалаа 20 мянга. Нэг хүн сугалаа 24 боломжтой байгаа шүү. Чочлоо садаа юм а гинэ. Ёо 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 гинэ. 700 болчлаа шүү. За, гүйлгээ нөө утасны дугаараа бичээд ууцны сугалаа данс нь байна уу гинэ. Данс энэ дор байгаа шүү. Данс байна. Ууцны сугалаа. За, одоо сайхан ууцаа харуулнаа. Хэдүүлээ. Сайхан 600 болсон. Гарч ууцаа харуулдаг байх уу? Олон хүн байгаа дэргээс ууцаа харуулж авъя. Олон хүн байгаа дэргээс ууцаа харуулж. За, сайхан байна да. За. За, сайн сайхан юутай байна да. Ууцны сугалаа явагдаж байна. Ууцны сугалаа явагдаж байна шээ. Сайхан байна.. Өө тэр. Ууцны сугалаа явагдаж байна шүү. За янзтай садлаа шүү гэнэ. Өө төгцөгтэй байгаа юм да. За утасны сугалаа явагдаж байна манайхаан. Нэг сугалаа 20 мянга. Нэг сугалаа 20 мянган төгрөг бүлгийн утасны дугаар авчид өнөөдөр нь 700 үзэж байна тийм ээ. 700 үзэж штэ манайхан. За сугалаанд оролцоог я сугалаа бүрдүүлчихье асуудалгүй. За манайхан. Ууцны сугалаа явагдаж байна. За манайхан ууцны сугалаа явагдаж байна шүү. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний нуудлага утасны дугаар авчиад лайк шеэр хийгээрэй манайхан. А зөндөө үзье. Утасны сугалаа явагдаж байна. 20 арай үнэтэй сугалаа шүү минь шинэ. Хаяа ганц цооц гинэ. За манайхан утасны сугалаа явагдаж байна да. Утас аваарай манайхан ард байгаа утасны сугалаа албан ёсоор явагдаж байна. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг харин мулангай. За манайхан сайхан сугалаандаа идэвхтэй оролцоо сайхан ширлээд явчихаарай. Манайхан утасны сугалаа явагдаж байгаа. Хүү андста шир шир шавс юу гэнэ. Шинэ машин авсаа. 3500 мотортой машин авсан шүү дээ манайхаа. Клевер гэдэг машин авсан да. 55 сая төгрөгийн машин авлаа да манайхаа. 50 сая төгрөг 55 сая төгрөг бас их мөнгө те. 50 сая төгрөг 55 сая төгрөгийн машин авлаа да наа. Яах вэ тийм ээ. Энд яваа цагт үхэхээс өмнө ганц нэг машин унаж байгаад эдэлж байгаад үхье да тийм манайхаа. За утасны сугалаа явагдаж байна шүү. За хөөр юм аа хамаа. За манайхан сугалаанд идэвхтэй оролцоо сайхан ууцны сугалаа явагдаж байгаа. Ард байгаа утасны сугалаа явагдаж байна. Чаднаа болж шүү дээ. Тохирноо гэнэ. За наа хар гяландас нүүрэн дэш очихсан. Яасан хар царайтай юм бэ гэнэ. Харин тийм ээ хар царайтай болсон. Утасны сугалаа манайхаа. Сугалаагаа ууцаа харж байгаа үстэй тий. Ард байгаа энэ утасны сугалаа явагдаж байгаа шүү дээ. За утасны сугалаагаа аваарай манайхаа. Ард байгаа утасны сугалаа албан ёсоор явагдаж байгаа. Нэг сугалаа эрдэ 20 мянган төгрөг. За гял зүйлийн манайхаа. Гяс гяс 20 мянган цаас 700 болж штэ тий. 40 хүнийг гяс бүрдүүлчих. За гял зул юу авах тийм ээ. Асуудал юу вэ тий? Нүүрсээ нүрэндээ түлхсэн юм уу гэнэ? Хүнээ татах гэж дарга бардж ин дагна. Хүнээ татах чи яах вэ манайхаа сугалаандаа сайхан идэвхтэй оролцол асуудал юу байна да тий. Сайхан байна сайхан байна. Сэргэлэн залуу шүү нэ. За уцаа унда манайхаа. Уцаа сайхан аваад сайхан уцаа унда. За манайхан сайхан уцаа аваад сайхан уцаа унда. Ууцны сугалаа явагдаж байна да. Сайхан байна шүү. Сүүлийн сайн харуул гинэ. За сүүл бол энэ шүү дээ. Сүүлийн одоо харуулга яах вэ? Сүүл энд байна да. Тэр утасны сугалаа сайхан байна. Утасны сугалаа утасны төрсөн өдрийн мэндчилгээ шаачаач гинэ. За манайхан сугалаагаа сайхан аваад явахаар нормал юм шүү дээ. Андаа үнэн юм уу гинэ. За нэг сугалаа эрдэ 20 мянган төгрөг хэд вэ гэж чинь 20 мянган төгрөгөөр сугалаа авч байгаа шүү. Нэг сугалаа эрдэ 20 мянган төгрөг. Гүйлгээний нуудлага утасны дугаар янзын сатай шүү гинэ. Зэ гүйлгээний нуудлага утасныхаа дугаар хичээд наба царай чинь хараад авахын хүсэл одоо өгөхгүй гинэ. Би чан чанаад би юу наба гинэ. За ууцны сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа эрдэ 20 мянган төгрөгөө машинаа зарах уу гинэ. Зарахгүй юу гэж авсан машинаа зарах уу тийм манай. Өрөөс 31 дүн тэрэг болголоо да. Сугалаа нь бол шөнө 20 мянган гинэ. Нэмэлцгээе гинэ. За зарим нэг нь орж ирж байгаа хүмүүс гараа яваарэ. За нөгөө хазын дагуу азтан болохын ерөөлийг өргөн дэвшүүлье. Албан ёсоор гялтасан гарнаа ба тийм ээ гялтасан гарнаа болсон. Өсөө хар болчих бол хүн их орж ирэндээ гинэ. Уцдах өөр энэ хоньны бүх саралдаа манайхаа. Сугалаа авсан наа гинэ. За сугалаа авч байгаа хүмүүстээ баяр хүргэе. 600 хүмүүстээ баяр хүргэе. 670 хүн чинь. Нүрээ хөдөөвөл 700 гаруй хүн үзнэ гэж ойлгочихжээ бас гинэ. Нүрээ хөдөөг нүүрэндээ тос түрхсэн юм аа. Гутын тос түрхчихдэг сайхан штэ манайхаас. Зөндөө л орлоо доо нэг сугалчихаач наамаа гинэ. За манайхан нэг сугалаа 20 мянга, хоёр сугалаа 30 мянга, хоёр сугалаа 40 мянга, дөрвөн сугалаа 80 мянган төгрөг, таван сугалаа 100 мянган төгрөг гэх мэтчлэн сугалаа явагдаж байгаа. Тийм ээ үнэн заваа юм бэ гэнэ. Наа нүүр царай чинь яачихсан юм бэ нараа угаагаач хөө. Нүүр яасан юм бэ? Нүүр яагаач хөө. За 600 хүмүүс чинь тийм ээ. За ууцны суулаа ингээ явагдаж байгаа. Намайг бол харж байгаасаа та нар тий. Би ингээ ууцаа сайхан дэлгэрэнгүй харуулж байна тийм ээ. 30-аас дээш хэлтэй ууцнууд явагдаж байгаа. Шинэ зарах ууц зарах гээд ёстой байна уу? Аль эсвэл өөрийгөө зарах гээд байна юм. Ууц зарж байгаа маа ууцаа л харуулж штэ. Машин зарах гэж байгаа. Машин юу зарахад авсан машин зарна гэж байхгүй штэ. Машины зарах уу гэнэ зарахгүй 55 сая төгрөгөөр бэлэн өгөөд авал авал та. Авсан мөнгөндөө шууд авна штэ манайхаа 55 сая төгрөгөөр аваарай зөө. 55 сая төгрөг чинь тийм их мөнгө биш шүү дээ манайхаа. 50 сая төгрөгийн машин гэж хаана ч байхгүй шүү дээ манайхаа. За манайхан сайхан ширлээд яваарай. Сүлнээсээ царайлаг гэж байхаар нь хөөдчихгүй гэнэ. Амьдрах гээд янзын зард эзэж байна дээ. Бас сайн. За манайхан гүлгийн нутга дээр утасны дугаараа бичээд над нүүр царай нь яасан бэ гинэ. Сэрэ мөргөчхөөч гинэ. За ууц энэ ард байгаа шүү дээ тий. Ууц бол энэ ард байгаад байгаа тийм ээ. Ууц бол энэ ард байна. Ууц бол асуудалгүй энд байгаад байгаа маа. Нэг суглаа өрдөө 20 мянган төгрөг гүйлгээ нутаг утасны дугаар. Хилэн хараад болно. Хилэн аря харва дэлхий бомборосон арзаг шонхордгоо цаг түхэ хамгаас урдан хилэн хар минь денгийн ногоона домдон дэнч хододод дэвхэрсо хилэн ары хараад гайхамшир сохема 30-ыг авъя наба машиныг чинь гэнэ 30-д авъя гэнэ 30-д юу гэж үг лээ. Элэн ары хараад гайхамшир сохема элэн ары хараад гайхамшир сохема. За манайх ууцаа харсан мэт ууцны сугалаа албан ёсоор явагдаж байгаа. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирээрэй. За манайхан тэгээ сугалаа аваарай. Ходомбатар шаагаач гэнэ. За ямар ч байсан ууцаа та бүхэнд харуулсан байгаа тийм ээ. Ууцны сугалаа албан ёсоор бүгдээрийн хогш нэрийг яг яагаа вэ наабаа мэн яагаа вэ. Сугалаагаа аваарай манайх ууцны сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний нутаг утасны дугаараа бичээд ороод ирнэ. За манайхан сугалаагаа аваад идэвхтэй оролцоо сайхан шийрэлээд явах өрн боломжтой байгаа. Утсаа сая харууллаа тийм ээ. Утсаа сайхан харуулсан шүү дээ. Утасны сугалаа явагдаж байна хөө. Утасны сугалаа явагдаж байна. Утсаа царай муутай садаа байна уу харин тийм ээ. Ууцны хэдэн орхин 40 хүнээс бүрдэж байгаа шүү манайхаа. Нямба трэ утайгаан цэгцлээ чи наабаг хардаа гинэ. Хотын утаа ийм л болно шүү дээ манайхаа тий. Хотын утаар Нямба трэ намайг хардаа ийм л болж шдээ та нар одоо хэдэн жилийн дараа нүүр царай чинь ийм л болно доо Нямба трэ гэдэг шиг. За тэр чи яг хэдэн орхин 40 хүнээс бүрдэж байгаа нэг суглаа ердөө 20 мянган төгрөггүй энэ утасны дугаар авчиад ороод ирнэ дээ. 600 хүмүүс сайхан үзэж байгаа тийм ээ. Иймэрхүү царайтай л. За 600 хүн үзэж байгаа гэдэг чинь бас боломж шүү дээ. Манайхаа боломжтой шүү. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг. Бүлээн одоо утасны дугаар авчиад ороод ирнэ дээ. За нэг сугалаа авч байгаа хүмүүстээ баярлалаа. Сугалаа авах гэдэг чинь бас гоё шүү дээ. За манайхан тэгээ одоо хоолоо идэх байх та. Сайхан хүн даа. За нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараар авчиад. За нэг сугалаа 20 мянга. Нэг сугалаа ердөө 20 мянга. Гүйлгээний утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. За манайхан сугалаагаа аваад 40 хүнээс бүрдэж байгаа. Хилэн гараад уулзсан шүү дээ сая. Хилэн гараас уулзахгүй яах вэ? 690 хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе тэгээд. Хүүх хандаш бүрэн нүрэн боломжтой байгаа гинэ. Харин тий бүрэн нүрэн боломжтой байгаа шүү дээ. Чанга Эрдэ гэнэ. Нэг сугалаа Эрдэ 20 мянган төгрөг. Одоо авч болох юм уу гэнэ. Боллоггүй яг уу Болор Эрдэнэ Бат Жаргал. Одоо авч боллоггүй яг уу нэг сугалаа Эрдэ 20 мянган төгрөг. Нэг сугалаа Эрдэ 20 мянган төгрөг бүлэг утасны дугаараа бичээд орохоор өндөр боломжтой байгаа. За нэг сугалаа Эрдэ 20 мянга. За өдрийн хоолоо сайхан хооллоорой. Одоо хэдэн хүн дутуу байгаа гэнэ. Одоо байна манайхаан. За нэг сугалаа 20 мянган төгрөгөө өгүүлгийн нууц утасны дугаараа бичээд. Гүйлгээний нууц утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. За нэг сугалаа 20 мянган төгрөг гүйлгээний нууц утасны дугаараа бичээд. За сугалаа гүйлгээний нууц утасны дугаар 600 үзэж байна тийм ээ. Нүүрээ угаах болоогүй манай лайв дуустал сугалаа авч дуусан дуустал тэгэл нүүрээ угаана даа. Тийм байна даа манайхан тэгэл сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан шийдлээд яваарай. За нүүр яасан бэ гэх нүүр яах вэ? Сая дайнд яваад ирлээ шүү дээ. Хотын утаанд явсан чинь юм болчдөг юм байна даа. Нямбаатар гэдэг шиг. За гүйлгээний нууц утасны дугаар манайхан 40 хүнээс бүрдэж байгаа. Гүйлгээний нууц утасны утасны гэнэ утасны дугаар утасны дугаар гэсэн л. За 660 хүн үзэж байна тийм ээ. Гүйлгээний нууц утасны дугаараа. Харин тийм ээ тийм. Зүгээр яах вэ? За 40 хүнээс бүрдэж байна манайхаан. Нэг сугалаа 20 мянган төгрөг 600 гаруй хүн үзэж байна. Комодо уншъя гэнэ уншиж байна уншиж байна. Комодо уншаал байгаа шүү манайхаан. Э. Нэг сугалаа ердөө 20 мянга өө бас л ухааны хүн шиг. За нэг сугалаа 20 мянга. Гүйлгээний нууц дээр утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ манайхаан. Нэг сугалаа ердөө 20 мянга өө. Цуглаа аваад ороод ирээрэй. Нэг сугалаа 20 мянган манайхаан. За нэг сугалаа 2 20 мянган төгрөг, нэг хүнчнээ сугалаа хөрмөр боломжтой. 555 хүн үзэж байна. Мөнхөөч гэж байгаа хүмүүсүүд. Мөнхөөч гэж байгаа хүмүүсүүд тэгээд л та бүхэн гараад явахгүй дөө. Сугалаагаа явуулж шít өөр яасан. Нэг сугалаа 20 мянган төгрөг гүдгийн нут бусдын дугаар авч ороод ирнэ. Гүйлгээний нууц утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. Энэ дээр нэг ороод ирдээ анд гэнэ. За гүйлгээний нууц утасны дугаар манайхан одоо 40 сугалаа гэс авчид 500 хүнээс 40 сугалаа аваад бүрдлээ шүү дээ. 500 хүнээс 40 сугалаа аваад бүрдлээ манайхаан. 500 хүнээс 40 сугалаа аваад бүрдлээ. Авъя гинэ гүйлгээний нууц утасны дугаараа бичээд аваарай та. За нэг сугалаар 20 мянган төгрөг нэг хүн хичнээн сугалаа хөрөн болно шүү дээ. За нэг сугалаар 20 мянган төгрөг өө. За гүйлгээний нууц утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. Нэг сугалаар 20 мянга. Гүйлгээний нууц утасны дугаар. За. За утасныхаа сүүлийг хөөхөлж орж ирж ирээ шууд лав шааж шүү дээ гэнэ. За нэг сугалаа 20 мянга гүйлгээний нууц утасныхаа дугаарыг бичээд орох хөрөн боломжтой байгаа. Дөрвийг авч болох уу гэнэ. Болно, та дөрвөн сугалаа авч болно шүү дээ. Хэдэн сугалаа авсан ч болно да. Тэр бол таны дур шүү дээ ерөөсөө. Тэр зөвхөн таны дур шүү дээ. Хэдэн сугалаа авах таны дур. За нэг сугалаа 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирэх үнэр боломжтой байна да. Асан мэдэн шиг өнөр чадахгүй гэж. Бид мөрөөрөө байгаа нэг ингэх гэж гэнэ. А би ч мөрөөрөө л уулна байгаа даа. Мөрөөрөө мөн монжолоод явж шүү дээ. На тоороо байж болохгүй даа. Боллоо да. Нэг сугалаа 20 мянга. Шөнө зүүдэнд орох уу, тэгээ гайгүй байгаа. Нэг сугалаа 20 мянган төгрөгөө. За, нэг сугалаа 20 мянга, гүйлгээний утга утасны дугаараа хөнгөсөн 500 хүнээс одоо 40 сугалаа аваад шууд бүрдлээ дээ манайхаан. Нүүрс авлаа юу? Нүүрс савлаа юу гэнэ, тэглээ. Гүйлгээний утга утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ манайхаан. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг. Нэг хүн чинээ цуглаа 24 боломжтой байгаа. За, сайхан хоол идчихлээ, одоо цайгаа уучих. Гараа ирсэн. За, нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг, нэг хүн ичнэ цуглаа 24 боломжтой. Гялтаасан харил аларна яагаад байна гэнэ. Нүүр яасан юм, нүүр яагачгүй, нүүр бол тэгээд угаасаа л ийм нүүртэй болчлоо гэв гэнэт л иймэрхүү юм болно шүү дээ. Тэгээ. За, бүлгийн хуудсныхан дугаарыг чи гоосынхан доороо ороод байгаа мó гэнэ. Тэглээ. Муулж байгаа нь дан эрчүүд наасан гэнэ, харин нэмээ. За, 40 цуглаа сүүлийн 40 ээж юу болоо гэнэ. За, адхан жимэн сугалаа аваарай. 40 цуглаанаас манайхан гялзуулъя. 40 цуглаанаас гялзуулъя. Юу сугалаа янзын гоё харангатай. За, манайхан сайхан шийрлээ сайхан сугалаа аваад яваарай. Сайн уу, одоо 40 сугалаа дутуу байгаа мó, охиноо яасан гэнэ. Охиноо цэцэрлэгт явсаа. Сугалаа ганц нэг авч гинэ манайхаан. Би бага бичээр том юм аа ажиллахгүй юм суд гэрчүүдээс л дээр юм даа гэнэ. 50 болж гинэ ба 50 болж гинэ ба гэнэ. Би угаасаа 50 хүн шүү дээ. Сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан ширлээд явах 24 боломжтой шүү. Гэл гэж уугаад байгаа хийлтэл гинэ. Яасан. За, нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа хөдөлмөр хүнийг бүтээнэ гэж амжилт хүсье гинэ. За, 600 хүн болж байна, манайхан 40 сугалаа 40 сугалаа гялзуулъя. Сүүлийн 40 сугалаа аваад азтан дотор нь. Сүүлийн 40 сугалаа аваад азтан дотор Бадархандыган хараач гинэ. Нүрээ яатсан гинэ. Нүрээ яагаач вэ? Нүүр нэг хаабраг яар царайтай боллоо шүү дээ. Садаа минь ичи минь гинэ. Ай ай яста өвлж чинь сайхан өвлжиж байна уу агаа дүүн санаад байна шүү. Сайхан өвлжиж гинүү, танаа нутгаар өвлжилт хэр болж байна? Сонин сайхан юу байна? За, манайхан сайхан шийдэл сайхан сугалаанд оролцоод яваарай. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний утга утасны дугаар авчиад ороод ирээрэй. Нүдэн атсан байг нэг атсан. За, манайхан гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээд орох 24 боломжтой байна да. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд хүргэж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан шийрлээд явах 24 боломжтой байгаа шүү. Хар эстэй болохыг хүсчтэй гинэ. 40 авч болох уу гинэ. Болно, 40 сугалаа 40 хөлөнгийг авч шүү. Тэгээд азтан оруулаа. Нүрээ маваагаа алтаасан харлаалраа маань гинэ. Нүрээ угаагаад иймэрхүү байна да.. Үгүй чи юу вэ гэнэ. За сайхан задлаа. За 700 одоо манайхан сугалаа аваад одод тодорноо. 700-ээс сугалаа авчихаар унширт аваа хийж өгөн байна. 700 хүн шүү дээ манайхан. 700 хүн чинь 40 сугалаа юу байх вэ? Гутлын дос түрхчихсэн юм уу гэнэ. Маск хар маск байдгийн шүү дээ. Хар маск л түрхсэн шүү дээ. Нүрээ яцаг өөр вэ гэнэ. Нүрэн дайнд яваад ирлээ хаан дайнд яваад гавьяа байгуулад ирлээ шүү дээ. Сая Украин дайдаж байгаад саяхан орж ирлээ шүү дээ Украинаас. Ууцны сугалаа явагдаж нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг бүлгийн нут утасны дугаар авч ороод ирнэ дээ. Нараа ахын дүү гоё хоол хийдэг хараа угаа байна ах уу сугалаатай шүү бороо гэнэ. Байна уу? Сугалаа байгаа. Цагаан хүүхэн юм мань. Сугалаа байлгүй яг нэг сугалаа 20 мянган. Чих хүсье угаал да цагаан гав гэнэ. Гонь чулуу хандалтын төлөө явдаг байгаа шүү. Яаж сугал юуны за ууцны сугалаа явагдаж байгаа нэг сугалаа 20 мянган төгрөг бүлгийн утга утасныхаа дугаар бичиж ороод байна. Хаттаасан хар лалар гэнэ. Халтар байна өө уучлаарай. Халтар байсан бол маш их уучлаарай. Машины жолоочдод суугаарай мэдөө чи. За бүлгийн утга дээр утасны дугаар бичээд 24 боломжтой 760 хүн үзэж байна. Пизда юм да 800 хүн лөөрчээд өхөж тал дорооч муу ац шүү дээ гэнэ. Батдорж гомбоч зүгээр гараа явчих би чамаас аваагүй бол болоо шүү дээ. Болоо шүү дээ. Болоо шүү дээ улаасаа тийм ээ. На ба прак болжээ л гэж данди яваалаар Рингутаа үнэрлээд ирэв наба тэглээ тэглээ рингутаа мэдэрлж явсан залуунаас алгын голын өнөө рингутаа 10 сугалаа авч болох уу гэнэ. Бололгүй яах вэ би дансаа бичиж 10 сугалаа. 100 мөрдөж байна байж сугалаа эхлүүлэх гээд байгаа юм гэнэ. За манайхан 700-ээс 700 сугалаа авбал тэгэл азтан тодорно да бараг 700 сугалаа авбал тэгэл азтан тодорно шүү дээ манайхаа. За үүлгийн нөт утасныхын дугаар бичээд ороод ирнэ дээ. Нэг сугалаа 20 мянга стол тоочих гэж эцэг чинь минь гэнэ. Наад гоёхон байна да гэнэ. Нээрээ гоёхон баягаа би ерөөсөө гоёхон хүн шүү дээ ерөхөө. Ийм нүртэй бол наа гоё юм биш үү гэнэ. Яагаад байгаа халтар вэ гэнэ. Яг худын халтар тэгэл халтар царай гаргаал явж л байна да. Тэгэхээр халтааж л амьдардаг шүү дээ. Энэ нарвадар хүн халтар байж л юм л амьдруулна шүү дээ. За тэгэхээс гэнэ. Нүур яатсын би угалд бороо гэнэ. Нүүр зүгээрээ амьдрал сайхан амьдрах сайхан гэдэг сайхан бүсгүй сарны гэрэл болц хоёулаа. Сайхан бүсгүйтэй болзон шүү, болзон шүү, болзон шүү, болзон шүү. За нэг сугал 20 мянган төгрөг нэг хүншнийх мундаг охин аваад над жаргал хүссэн амьдрах охин төсөйд чинь байна зүг гэдэг гэнэ. Энэ нээрээ гоё садаа шүү гэнэ. Гоё шааж ийна гэнэ. Шаахгүй гоё ярьж ийн гэж 7 хүн бүрдүү 700 хүн бүрдүүлэх юм уу гэнэ. Амаараа энергийн эргэж гартал идчихтэй гэнэ. За нэг сугалаа 20 мянга зохиж байна шүү байна л да гэнэ. Албаар хөө төрхөө юу уруул дээрхөө бүү барьж чадах юм уу бантан байна гэнэ. За нэг сугалаа өрдөө хөөрхөн шагаа үжин гатал манай наа бэж рүү ороод наба бүтээгдэхүүн дээж өгье яах өгөх вэ гэнэ. Ямар бүтээгдэхүүнээ дээж өгөх гээд байгаа юм. Харин за манайхан 40 хүнээс сугалаа явагдаж байгаа шүү. Нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг. Гүйлгээнүүд утасны дугаараа бичээд орох 24 боломжтой байгаа шүү. Нэг сугалаа өрдөө 25 мянган төгрөгөөр азтангаа шууд тодруулнаа. Юуны сугалаа вэ дүү? Чиний сонсогдохгүй байна гэмээр тайлбарлаад өгөөч галтаасан харандаа гэнэ. За гүйлгээний утга дээр утасны дугаараа бичээд орох 24 боломжтой байгаа шүү. Хэдэн хүн бүрдүүлэх юм бэ? 20 гаар гэнэ. 20 гаар хүн бүрдүүлнэ шүү дээ манайхаа. 20 гаар хүн бүрдүүлэх гэж байгаа шүү дээ ерөөсөө. За манайхан 20 гаар хүн бүрдүүлэх гэж байгаа. Авалгүй яах вэ? Халтар байх яах вэ? Хар санаагүй л бол болоо гэнэ. Харин тийм ээ. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Дугаараараа бүсгүй минь бүсгүй минь бүсгүй бүсгүй хүн байсан уу юу? Байна уу? Гараа явчлаа шээ сая нэг бүсгүй орж ирээд бүсгүй хүн надтай юм ярих гэсэн юм бэ гэж. Нэг утас 800 гэж үг гэдэг. Үгүй хулаа 20 мянган төгрөгөөр л азтан болоод азтан болно шүү дээ ерөнхийдөө бол. Яац би садаач нэг нэ. Өөрийн хөрөн байгаа залуудаа хүндгай болоогүй хулгай хийгээгүй гэнэ. За 600 500 хүнээс буухгүй байна гэдэг чинь болж байгаа байхгүй манайх. Орой бас иймэрхүү хүн үзэлт хийгээрэй заяа.. Иймэрхүү үзэлтэй яваад байвал асуудалгүй шүү дээ. За манайхан бол энэ одоо Наба хот ирээ хотод ирээ юу гэнэ хотод орчоогүй. Руны ууц шаарчаагүй зү гэнэ юу гэж дээ би хийсэн ш тийм буянда бузар хийдэг тийм хүн биш шүү дээ манайхан. За гүлгэний тугалцны дугаараа бичээд манайхан сүүлийн зөөхөн цуглаа аваад цуглаацсан тодорно. Нэг суглаа ердоор 1000 төгрөг нэг хүн хичнээн цуглахан дурм за хаяа хара бүсгүй гинөө гинэ. За бүсгүй хүнд олноос бүүвэндүүд орчин чарлаж ирд юм аа. За энэ нэг юмыг яалтай билээ дээ гинөө. Яасан гинэ ойлгохгүй байна гинэ. Баярсайхан үлдээ дэмбэрэл. Нэг сугалаа авахаас садаагаас нээр алах юм аа гинэ. Аваа миний садаа улсын намарчин садаа тайгараарэ. Яагаад халтар болцсон юм бэ бро гинэ. Угаасаа би алтар царайтай шүү дээ. Улаас алтар царайтай би алтар царайтай. Алтар царайт кино үзсээр байгаа халтар болцсон шүү дээ улаасаа. За манайхан сугалаан дараа тэгээд хэдэн хүн бүрдүүлж байж сугалаа явах юм бэ гинэ. 40 хүн бүрдээд азтан тодорно. 40 хүн бүрдэн хэр том бэ? Мэдээж том байхгүй. Гичи миний аль миний юугаа ацаа хийгээд байгаа юм. Ямар муухай хардیں хөгжилтэй шүү гинэ. Батболд шиг даваа саяхан бүсгүй минь орж ирж саяхан сугалаа аваач сайхан бүсгүй чүүд минь. Нүрээ угаагаа чи заваан юм бэ гинэ. Нүүр угаах боломжгүй байгаа шүү. Угаах ус байлчгүй. Шал хийх шагаргүй шал зоогох усгүй шүү наха. За нэг сугалаа авъя гинэ. Авъя гинэ. 95 35 04 07. За гүлийн утасны дугаараа бичээрэй сайхан бүсгүйчүүд минь. Бүсгүйчүүд минь, сайхан бүсгүйчүүд минь аваарай. Наббар 700 сугалаа 20 гэхлээр чамайг байна даа гинэ. Мундаг залуу байна да. Олон нийтийн газар болохоор дуу нь сонсогдохгүй байна гинэ. Олон нийтийн газар гинэ. Гэртээ л биш тийм манайхаа Отгоодгон Баатар хүнтэй адилхан санагдаад байх юм гинэ. За нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг бүлгийн нутаг утасны дугаараа бичээд хөө хөгжөлтэй юм а гинэ. Отгонбаярын цацрал сайхан бүсгүй минь сарны гэрэл болзъя аюула. Сугалаа биш шүү. Сайхан бүсгүйчүүдийн бүгдэнтэй нь болзохоор болсон шүү. За сайхан ширлээд сугалаагаа аваад явах өрн боломжтой байна да. Сайхан. Миний нүүрийг бол хэзээ ч мартахааргүй болж байгаа сте миний монголчууд минь. Наба бүтээгдэхүүнээ дижээс 3 хүнд өгмөөр байна. Яах вэ гинэ. За чат бичээр хөөрхөн шагаа үжин кедрнак гинэ. Гурван хүнд өгмөөр байна гинэ. Наддаа өгөх юм уу тэгээд хурганы ууц хэд гинэ гинэ. Хурганы ууц биш ээ жига жак минь. Хурганы ууц би хэзээ өгч ирсэн. Хөгжилтэй шүү гинэ. Азтай бол 800 г биш ээ 20 г за аваад набагийн буян болно шүү дээ гинэ. Буян болох чаашаа та нар азтан болно шүү дээ. Бро нүрээ угаач тэ гинэ. Угаах боломжгүй байгаад байгаа ерөөсөө. За манайхан сайхан суланд одоо оролцоод ширлээд сайхан явах боломжтой байна да. Сайн уу танай ямар бүтээгдэхүүнийг сонирхож байна? Танай ямар бүтээгдэхүүнийг сонирхож байна гэнэ. Сайн уу гэнэ. Сайн байна уу чадalж болох уу гэнэ. За манайхан сайхан ширлээд сайхан түгээгээд яваарай. Мөхтөлөө охин давхарыг гараашилдаг шүү чат бичээрэй шүү. К юу гэсэн үг юм бол? 4 сар тоглолт болох юм нарс зүсэнд анхаарал өөртөө читэй биз шүү гэнэ. Юу тоглолт вэ? Наба хурга зараад байгаа юм уу гэнэ? Хурга хэзээ зарж ирсэн би юу гэж заах вэ? За манайхан сайхан сугалаанд идэвхтэй оролцоо сайхан ширлээд явах нь. Баяр чинь нэг. Яа, наба бар гурван шоколадын таван багийн орой өгөх гээд байна. Хөөрхөн шагаа үжин кат гэж пэйж уншиж өгөөч гэнэ. Ууд чинь чамаас урт юм уу гэнэ. Сугалаа байгаа шүү. Сугалаагаа аваад ороод ирээрээ сугалаагаа аваад. За нэг сугалаа өртөө 20 мянган төгрөгөө хүлээний утасны дугаараа бичээд орно. Болж шүү дээ дэмжиж дэмжил төсөй. Бараг бирооны үнэтэй ууц байна да гэнэ. За ууц бол ууц шүү дээ. Манайх ууц бол ууц юм. Ууцын дундуур тасархай баатар гатан халтардаггүй баатар гаруусан саман данагдаггүй баатар уха туха баатар ууцын дундуур тасархай баатар гатан халтардаггүй баатар гаруусан саман данагдаггүй баатар. Нүрээ угаач гэнэ. Нүрээ угаах 24 боломжгүй болцсон байна да. Боломжтой бол угаанаа боломжгүй байгаад байгаа учраас нүрээ угаах боломжгүй шүү дээ. За өөр юм баяз нэг юм буцааж гулгаж ичлээд байх гинэ. Хац хөөр юм. Гоё ярих юм азар байна. Хөөй ява гинэ. Яг үү, сугалаандаа явуулцаа, сугалаандаа явбал сугалаагаа явуулаад тэгэл байж штэ, тийм ээ. Өөц зэрэгөө миний 800 тийш юм байна уу. Йоо ёо яачих ва гэнэ. Байна уу ахгүй харан харагдаж байна гэнэ. За нэг сугалаар 20 мянган төгрөг чочих гэж гэнэ. Хургазарж байгаа. Ургазарж байгаа гэдэг хүмүүс зүгээр гараа явчихроо ах юм. Хургалдаа тэгээ зараал 800 болгоод байж явах. Бас үгүй бодож ирнэ шүү. Энэ хүмүүс сонин юм аа. За үзэж 20 бололоо шүү дээ, надад амжилт хүсье гэнэ. Зах гарч үзсэн үү гэнэ. Нэг сугалаар 20 мянган нүрг бүлэг нь бол уулзны дугаараа бичээд орох 24 боломжтой байна да. Алдаж болохгүй. Танай ус найз чинь тоглолттой гэсэн юм үстэй гэнэ. Тийм үү. Сонсоогүй юм байна. За хөлийн нуудлаар утасныхын дугаарыг өчөөдөр ярихаар пизда минь яваа. За утасныхын сугалааг л явуулж штэ манай 40 хүнийг ялзуулч юу яах вэ, 40 хүн 40 минутын дотор л бүрдэн шүү дээ. 40 минутын дотор л утасны сугалаа бүрдэл азтан тодроод явчин да. Албан ёсоор тодроод явчин манайхан лав хадгалагдана утас харъя гэнэ. Ууц харуулгүй явахаар штэ арагшин тийг уу. Хондоос юм л ерөөсөө алгалаа шүү дээ. За нэг сугалаар 20 мянган дөрөв нэгэн хүчний сугалаа хорохоор боломжтой шүү. Утас харъя. Ууц харна харах боломжтой. За манайхан сугалаагаа ямар ч байсан авна, одоо ууц харуулнаа, асуудалгүй шүү дээ. Ууц харуулаад явчих шүү дээ, асуудалгүй. Ууц харах бол асуудал биш шүү дээ. Машин хаанаас авсан юм бэ гэнэ. За машин явах вэ, машин явах манайх. Ууцаал ярья. Хилэн хараад уулаач гэнэ. Хилэн хараад өрвөл дууссан шүү. Лэн армарэ харвадхи бамбарасан харцаж гүйцэгдгүй хамгаас урдан гэлэн харамин энгийн наадамдан энэ хотод хэрсүүд хилэн хараад гайхан бишир суух юм. Хилэн хараад гайхан бишир суух юм оо. Харан харан асуудалгүй шүү дээ. Асуудалгүй сайн байна уу. Набачи цаг залуу шүү. Баярлалаа, Алтанбар. Алтан дүрдээ баярлалаа. Алтан дүрэндээ баярлалаа. Нүүр яасан бэ гинэ. Нүүр яах вэ? Азаанаас ингэ сайн болоод ирлээ дээ манайхаа. Ууцны мах нүүр шиг хараагүй юу? Зураг нь үзье гинэ. Юу гэж лээ юм арга биш дээ. Хэр том бэ? Мэдээж том байлгүй яах вэ? Нүүр яачихсан юм бэ, гайгүй юу гинэ. Ажил хий гинэ. Ажлаа хийж шүү, лава хийгээд ажиллаж. Энэ чинь миний ажил шүү дээ. Энийг ажил гэхгүй бол өөр юу ажил гэх юм бэ манайхаа? Мэдээж энэ ажил маань л надад нээлттэй байгаа шүү дээ. Ууцаа харуулаач гинэ. 700 бол шууд харуулъя. Ууцаа хоёр хуваагаа зараад байгаа мó? Нэг талыг нь авъя гинэ. Цэдэн иш цэндэн иш цэнд хуваагаа зараагүй, тэгээ бүтнээр нь зарж байгаа. Ууцаа харъя гинэ. Чиний ууц харъя гээсэ гээг. Сугалааны маркетинг хичээл байгаа л хүндэ гинэ мал юм уу гинэ. За манайхан 700 болонгот нууц харуул 10 хүн ууц харъя гэж биччихвэл шууд харууллаа. Залуунаас шүлэг. Алхын голын өнөөс ринг удаа үнэрлэж явсан залуунаас ган Чингисийн баатар ямар зэрэгсэн дуулаж явсан залуунаас. Морины сугалаа хойр байхад ууцны сугалаа яагаар хойр байдаг юм бэ боддоо гинэ. Чи орохгүй байхад л болоо шүү дээ. Сайхан бүсгүйчүүд юм. Уцах харчаа сугалаагаа мар байна да гинэ. За уцаар бол юу чаваасаа гинэ. Яасан би уган цэцэг минь чи өөрөө чаваас та. Залуу хүмүүс ажил төрөл хийгээч, мэдээ залуу хүн байгаа, мэдээж ажлаа хийж л байна. Энэ чинь л ажил гэхгүй л өөр юу ажил гэх вэ? Төмөрт ороо юу гинэ? Тийм ээ, ууцсан юм уу гэнэ үгүй. За 700 болонготын шууд харуулхад бэлэн болох гол байж байна манайхаа. За бүлгийн нууц утасны дугаар авчээ нэг сугалаар 4001 хүчний сугалаа 24 боломжтой. Боломжгүй зүйл шулраг сугалаа хийдэг залуу шүү гэнэ. Согтуу байгаа юм уу гэнэ. Архитар суудаг байгаа шүү, амьдрал ахуйгаа боддог байгаа. Уруулаа бодохгүй яасан гэнэ. Ууцаа харъя садаа минь гэнэ. Ууц харуулалгүй яг ууцаа мэдээж харуулж л тараа шүү дээ. Тараа шүү дээ. Тараа шүү дээ. Шүдлэнгээ идээ дуусаж байсан юм уу да. Одоо хонио авъя дөө. Саяхан залуулчихсан лав хийгээд явж байсан мэт дээ гэнэ. Аялал эрдэнийн 3 жилийн өмнөх бичлэгийг чи хараад байгаа юм бооз тий. Чочих гэж гэнэ. Харьяа барилгын хоосор хийсэн ууц биш үсттэй гэнэ. Хургаар ууц тавьж үзүүлсэн хүн байна уу да. Чадаж байгаа юм яах юм бэ? Чадахгүй бол бас ийм бодлогоо зоолж авч. Юу тохиолдов вэ гэнэ. За нэг сугалаар 4000 гүлгэний утга хай нүүр амаа яачих вэ гэнэ. За ууцаа харуулъя, ууцаа харуулъя. Ууцаа харуулъя. Харъя гэдэг бол харуулчих л да. Асуудал юу вэ? Асуудал юу вэ? Монголын ард түмэн мянган мянган жил наслаж болно шүү дээ. За уцааруулнаа. Урдын сайхан дуугаар нутгаа чимээсэй. Учиртай төрсөн Монгол наадам, наадамдаа. Наранзогийн нутагт ерөөлдөсөн буян наадамч сэтгэлдээ аялуулсан хоолыг минь түрэн хэтэн наадамд Улам бархлаг минь Монголоос ирж үрсэн асар асрын өрөөд нь алтан соёмбон амирна Азийн шагааг бужуулсан Тэнгэрийн сэвстэй жин хүлгээ Наранзогийн нутагт ерөөл далсан буян наадамч түмний сэтгэлдээ аялгау болсон хөлөг минь үзээ. Туран хэтэн наадамд тарган өргүүсээ. Удамар хөлөг минь Монголоос ирж урсан асар асын өрөөд алтан соёмбон амирна Азийн шагаг божоосон Тэнгэрийн сэвстэй жин хөлөг Наранзугийн нутагт ерөөл буян наадам сумны сэтгэлтэй аялга болгосон хөлөг минь үзээ. Туран хэтэн наадамд тарган өргүүсээ. Улам хөлөг минь Монголоос ирэж урсан Хангар сайхан ууцаан дэврээд хаасайгүй л явлаа. Хангар сайхан ууцыг минь хараад шүлсэн асгарч явлаа гэж байгаа юм даа. За сайхан хангар сайхан ууцны сугалаа. Саяхан бүдүүн бөгстэй ууцны сугалаа явагдаж байна. Бүдүүн бөгсийн та нар бариач. Сайхан алгадаад өгөөч. За ийм сайхан ууцны сугалаа явагдаж байна шүү дээ манайхаа. За 20 мянган төгрөг 40 сугалаа сүүлийн 40 сугалаа шууд бүрдэн манайхаа. Одоо 40 сугалаа дутуу байна шүү дээ манайхаа. 40 сугалаа яг 40 сугалаа. Ганц ч хүн сугалаа аваагүй шүү дээ манайхаа. Лав эхэлснээс хойш цаг боллоо. Цагийн дотор ганц ч хүн сугалаа авсангүй. Одоо 40 сугалаагаа 40 авчих манайхаа 700 600 үзэж байна юм ээ. 600-аас одоо 40 40 сугалаа аваад азтан тодорхон дээ. Хүү ийм том хүн янзлах гэж өстой манай хүн дээр доор нь хэд орж гарсан бол гэнэ. <laughs> Мянган удаа дээр доор нь гарна шүү дээ. Энэ нэг дээр нь гараад энэ доор гараад лална шүү дээ бас. Доор дээрээ гараад хоёлаа үзэлцсэн шүү бас. Сайхан үзэлцэх сайхан л да бас. Экситер үзэлцэх экситер л үзэн шүү дээ. За манайхан сугалаагаа аваад машин сугалаа юу гэнэ. Машин сугалаа биш ээ ууцны сугалаа юу гэж байна. Сайхан хүүршүн нэрээ гэнэ. <laughs> Йоо ёо тэр өдрийн мэндчилгээ өргүүлэх дуу дуулъя гэнэ. Төрсөн өдрийн мэндчилгээ дуулна шүү дээ. За болоо болоо бол гэнэ. Ууц машин хоёр нааба томдсон байна шүү дээ гэнэ. Нааба ханар. За залахгүй байхыг анхааруул баяр сайхан даш дэмбэрэл битгий залгаарай. Би сугалаа явуулж байгаа болохоос нааба ханар битгий өөрийгөө харуулуу жижигдээд байна наба гэнэ. Хаа яа хөгжилтэй гар шөнө өөрөө яач вэ гэнэ. За манайхан гадаа албан ёсоор явагдаж байгаа. Ууцан дээрээс лав явагдаж байна. Нүүр амаа яагаа вэ гэнэ. Хөө бүдүүн бөхсийг нь яагаад байгаа юм бэ хүүрс чам бас алгадах ёстой байдаг юм ууцыг чинь гэнэ. Эмэгтэй хүний бөхсийг алгадаж үзсэн болохоос ууцны бөхсийг алгадаж үзсэнгүй манайхаа. Алгадуулах бүсгүйчүүд байвал сайхан алгадаад өгнө шүү дээ. Дарбаатар нь алгадана шүү дээ. Балчитер нь Улаанбаатар нь сайхан секситер нь сексгэл. Сэсгийлгээд байгаа юм л да. Нэрээ гаргаж байгаа сэсгэр бүсгүй байна. За тэр тэнэгч тэнэгтэж яг тоглоом байсан, наргиан байсан шүү. Уучлаарай манайхаа. Албан ёсоор дараа нь уучлах гэдэг чинь бас тамаад завшаа шүү дээ. За 20 мянган төгрөг нэг суглаа ердөө 20 мянган төгрөг бүлгийн нот утасны дугаараа бичээд залахгүй байхыг анхааруулъя. Лав явж байгаа тохиолдолд битгий залгаарай. Наба ёстой алах юм аа гэнэ. Хүү нүүр амаа яагаа гэнэ. Нүүр амаа яах ч үү дээ. Аавал гэж дулаасаа ийм болчоод байгаа юмыг би одоо яая гэх үү. За сугалаагаа манайх одоо харсан шүү дээ, манайх харъя гэсэн хүмүүс бол хангалттай харуулж шүү дээ би бол. Энэ хэн гэж нүүрсний хулгайч вэ гэнэ. Нүүрсний хулгайч явсан нь мэдэхгүй л байна би одоо. Уутны сугалаад явуулдаг хүн болохоос нүүрсний хулгайч биш шүү. Нүүрс бол хулгайч хийдэггүй байгаа. Ууцны хул бол явуулчих шүү харин тийм ээ. Ууцан дээр нэг шүлсээ хаячихлаа хүүрчин гэнэ. Өвөө ийшээ хаяж штэ. Өвөө ууцан дээр шүлсээ хийдгийг балаарад байгаа. Хааха заваарад байгаа чинь бас зэлгээ буцаад нэлэмчихсэн гэж яаж хоцсоод байгаа ч. Яа яа шаач нэст. За манайхан 700 амжилттай дэмждэг ш байгаа гэнэ. За манайхан сугалаа авч байгаа хүмүүс сугалаа авна гэж бичээрэй. Би одоо гадаа байгаа учраас сугалаа авч байгаа үгүйг нь мэдэхгүй шүү ерөөсөө. За сугалаа аваарэ, нэг сугалаа 20 мянган төгрөг. Сайн уу хөөрхөнөө гэнэ. За сайн уу хөөрхөнөө мөөжиг гэдэг. Мөөжиг гэдэг сайхан бүсгүй юм уу? Сарны гэлд болцох бүсгүй юм уу нэ. Бараг л мөн шиг байх шүү. За нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг бүлгэнүүд байгаа. Хэзээ явах вэ сугалаа гэнэ. Одоо бүр чи шууд явна штэ, сувдаа сувдаа сувд эрдэнэ. Яг одоо сугалаа явуулна шүү. Яг одоо сугалаа явуулна. Яг одоо сугалаа бүрдүүл яг одоо азтан тодорноо. Нэг сугалаа ердөө нэг 20 мянган төгрөг. Хар нүрээ битгий ууц дэрлээд бай гэнэ. Дажгүй ууц байна шүү. Сугалаа авсан шүү. Гүлийсэн шаараа гэнэ. За баярлалаа. Сүүлийг нь авъя гэнэ. Ууцны хулгай гинүү гэнэ. Ууцны хулгай биш. Ууцны хулгай мулгай хийж ясан тохиолдол байхгүй шүү дээ. Ууцны сугалаа явуулж ясан гэж хэлээд шүү дээ. Юм наадтай цаатайгаа шүү дээ. За ууцаа авъя хурдлаа гэнэ. Сугалаа авал та манайхан сугалаа авахгүй байгаа юм чи ууцаа аваад ямар шаардлага байх эцэг чинь чочих гэж садаагаас чинь гэнэ. За өнөөдөр хүмүүсийг бол зүрхээр нь явуулж байгаа хаа харин бол зүрхэн зарим зүрх муутай хүмүүс бас үзээд байх шаардлага ерөөсөө байхгүй дээ, ерөнхийдөө бол үхэн л гэсэн үг л дээ, ерөнхийдөө бол тий. Ерөнхийлөгчийн замын барилдаанд чинь 3 удаа түрүүлсэн байгаа. Одоо 5 удаа түрүүлнэ гэж бодоод л явж байгаа шүү дээ. За тийм маазрах яг тэр нарийн тоглоом байлаа. Нарийныг бол манайх ойлгоно тийм ээ. Тоглоомыг бас ойлгоно тий. За би ганцаараа нэг л авсан юм байна уу гэнэ. За ганцаараа ч яриач биш хаа 2 3 хүн сугалаа авцсан баг. За манайхан 40 сугалаа гялзуулъя, 40 сугалаа, 40 сугалаа. Наба минь нүүр чинь яатсан юм бэ гэж хэдэн уурахын гэнэ 40 хүнээс бүрдэж байгаа шүү. Бүтэн 40 хүнээс ууцны сугалаа явагдаж байгаа. Ганц дуулчуу сугалаа авлаа гэнэ. Сугалаа хэд вэ гэнэ? 20 мянган төгрөгтэй сугалаа Должинсүрэн Бат Цэнгэл 20 мянган төгрөгөөр сугалаа явагдаж байна. Нэг сугалаа өртөх 20 мянган төгрөг. Гүйлгээний утасны дугаараа бичээл ороод ирнэ дээ. Наба ууц хэдтэй байна наагуур чинь гэнэ. За ерөнхийдөө бол тэгэл хурганы ууц 500 мянга, ишгэний ууц 200 мянга гэх мэтчлэн байна да. Ерөнхийдөө бол. Тийм хүмүүсэд авах бол ишгэний ууц 200 мянгаар авч болно. Аа яа сайхан авлаа шүү. За манайхан сайхан шэйрлээд 3 штэ. За нэг сугалаа 20 мянган төгрөг бүлгийн утасны дугаараа бичээд манайхан 500 үзэж байна тийм ээ. 600 үзэж байна тийм ээ. Биш болоод явчихъя хэдүүлээ тийм ээ. Сайхан ууц байна дөө гэнэ. Сайхан л ууц явна шүү дээ болоос ойлгомжтой шүү дээ. Чи өөрөө хулгай юм уу гэнэ. Хэн хулгай зэлгийн ерөөс ярьсан юм алга би. Ууцны сугалаа явуулж ясан л болохоос хулгай хийж үзээгүй гэж ярьж шүү дээ. Балаа юм ярих юм. Энэ ууцны сугалаа гэд байгаа хүмүүсээ наба байд хоёр л ууц хулгайлаад хаа хүртэл зогтох үү гэнэ. Харин тийш дээр 800 а юм уу гэнэ. 20 мянган төгрөгөөр азтан болно содном тогтохоо. 20 мянган төгрөгөөр ууцны азтан дотно. 40 сугалаа авъя гэнэ. За авчих цоомоо. 40 сугалаа авчвал би шууд хуйлж эхэллээ ороод. Ороод би хуйллаа штэ. Ороод би тэгээ хуйллаа штэ. Нүүрс нүүрс боллоо. Нүүр аймар болгоно. Хотын нүүрсэн дунд дуугарна, хотын бүсгүүчүүд нь нүүрстэй болоод нүүрэн дунд манга гарч ирээд таныг барьна. <laughs> Йоо, гоё та нарыг хөгжих гэж алах юм аа. Өөрийгөө хараа сүүлдээ шоолж инеэх юм аа бас. <laughs> Йоо яа яа. За ууцаа бөгсөө харуулаарай. Унгаад байх юм яадаг хүүрээ гэнэ. Унгаагүй манайхан буруу юм сонсохдоо сайн сака масакано де масакано де ма. Наба хажуугаар нь хэвтээ чамаас том бол. Авлаа гэнэ. Би хажуугаар нь хэвтээд багтахгүй, хажууд нь ууц байгаа юм чи яаж хэвтдэг юм. Балаа энэ дээр нь гараад хэвчдэг. Бүгдийг нь авъя гэнэ. За авчих бүгдийг нь авчихвал авчих л да, асуудал юу вэ тийм ээ? Асуудалгүй шүү дээ, хонгорууд минь, хонгор бүсгүйчүүд минь. Бүсгүй хүнд олон дуу бүгээн дуутай орчлон гаргадаж ирдэг юм аа. Нүүрээ яатсан юм бэ гэнэ. Би одоо нүүрээ яах вэ, сая хотод нүүрс ачиж байгаа дөнгө саяхан ирсэн чинь аймар болцсон лээ. Ингээд шууд лав хийх цаг хугацаа нь болчихоор нь шууд тулаад шууд лава хийцэн юм аа. Тэгээд ойлгоорой манайхаа. Болно Галзуу Садаа минь гэнэ. <laughs> Сугалаа авсан шүү гэнэ. За сугалаа авч байгаа бол тэгэл 40-өөс яваал байгаа гэсэн үг шүү манайхаа тий. Унгаад байх юм аа наабаа гэнэ. Унгаагүй, уучлаарай, унгасан юм. Ерөөсөө алга байна. За нэг сугалаа өрдөө 20,000 төгрөг бүлгийн утга утасны дугаараа бичээд дарах өндөр боломжтой байна да. Эм нэртэй хүнээс яаж сугалаа авах вэ гэнэ. <laughs> Балаа Садаа гэнэ. За балаач байна уу, бастач байна уу, юу ч байна хамаагүй шүү дээ манайхан тийм ээ. Хотын дээр нэг хотын дээр нь муухай юмнууд нүүрснээс чинь л арай дээр байх та. Миний гар бол арай л дээр байх. За нэг сугалаа өрдөө 20,000 төгрөг 700 500-аас буухгүй сайн үзэлт бол сайн байна. За өнөөдрийн лайвыг манайх 1 сая үзэлт болгоно. 1 сая үзэлт орой гэх 1 сая хүн үзсэн байх шаардлагатай шүү. Монголын рекордыг эвдэнэ. Өнөөдөр ууцны сугалааны рекорд бол 1 сая үзэлттэй, маргааш гэхэд 1 сая үзэлттэй байх хэрэгтэй шүү манайхаа. 1 сая үзэлт гэдэг чинь хамгийн том шүү дээ, тийм ээ. Том үзэлт байхгүй ерөнхийдөө бол тий. Өнөөдөр бол нүүрс шиг царайтай байгаа ч гэсэн миний сэтгэл цагаахан байгаа шүү заяа. Нүүрс хичнээн их гаднаа гяланцаг дотроо паланцаг гэдэг чинь гаднаа гяланцаг дотроо сэтгэл сайтай хүмүүсүүд алиг дээр хүүдээ зөндөөл идэв шүү дээ манайхаа. Нүүрээ яатсан биз даа гэнэ. Нүүрсэнд яваал сая л ирлээ дээ хана. Та нар наад хүнээ битгий тоглоод бай л гэж тоглоод бай гэнэ. Зарим нэг нь тоглож л байдгийн тоглоом дотон дээр тий. Тоглох нэг нь тоглож л байг дөө, би тоглуулаад сурцсан юм дөө бараг л. Юм бодохоо байсан ш тэр хэрэгтэй бол. За манайхан сугалаагаа аваарай, ямар ч байсан ууцаа нэлээн удаан харуулж байна тийм ээ. Ууцыг бол манайхан сайн харж байгаа шүү дээ. 800 ууц гэж хаана байдгийг арай шүү гэнэ. 800 к-гаар би худалдаад ав гэж хэлээгүй шүү дээ. 20 мянган төгрөгөөр азаа үзээл ав гэсэн шүү дээ. Би 800 к-гаар нэг хүн худалдаад ав гэж яриагүй шүү дээ ерөөсөө. Юмыг наантай цаантай утга учиртай бодолтоо зарим хүмүүс шууд утгаар нь ойлгочих юм. Шууд 40 хүн орно гэвэл 800 мянган төгрөгөөр шууд авах юм байна гэж ойлгочихдог. Тийм юм байхгүй. 40 хүнийг бая. 40 хүн ороод за яа. Тэндээс нэг азтан тодроод хоёр азтан тодорно. Ерөнхийдөө хоёр азтан тодорно гэхэд л ер нь ойлгомжтой шүү дээ. За нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг. За манайхан тэгээ сугалаагаа аваарай. Хэд сугалаа явуулах юм гинэ. 30 хүний дунд явуулаа гинэ. Би одоо хэдэн хүний дунд явуулах өөрөө мэдчихвэл яасан юм бол надад заагаад байх шаардлага ерөөсөө байхгүй шүү дээ. Би хүнээс заалгаж амьдруулдаггүй шүү дээ. Өөрийнх нь толгой өөрөө л мэднэ шүү дээ, тийм биз дээ. Тэгээд хэдэн хүний дунд явуул, хэдэн хүний дунд явуул би мэдчихэж шүү дээ. Би өөрөөсөө лайв хийдэг хүн өөрөө мэднэ шүү дээ. Заагаад байх ерөөсөө шаардлага байхгүй. Заалгахгүй амьдрал угаасаа заалгадаг юм дөө. Зааварчилгааны дагуу л явдаг юм угаасаа. Санаа баядан сугалаа байна. Хар царайтай ах минь гинэ. За сугалаа байгаа. Энэ одоо 30-аас доош орсон байхаа ерөнхийдөө. Сугалаа хэдэн хүн орж байна гэл 40 хүнээс бүрдэж байгаа шүү нараа. Сугалаа 40 хүнээс яг одоо бүрдэнэ. Яг одоо машинаа зарах уу гинэ. Машин зарахгүй. Авсан машинаа зарна гэж түүхэнд байхгүй шүү дээ манайхаа. Сугалаа байгаа гүлгийн утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. За одоо нэг 5 минутын дараа оръё манайхаа. Би зөндөө удаа харууллаа шүү дээ. 30 хүнд явуулчаач гинэ. 30 хүнд явуулах нь уу 40 хүндээ явуулах нь уу чамд ямар ч хамаагүй шүү дээ. Бата бат сүхээ чи сугалаа авч чадахгүйгаас хойш зүгээр гараа явчих. Орж ир чи олон долоо юм яриад байх шаардлага чамд байхгүй шүү дээ ерөөсөө. Би хэдэн хүн дунтраа би мэдчихэл. Та нар зааварчилгаа нөгөөдөд би одоо зааварчилгааны дагуу явна гэж байхгүй шүү дээ. Сайн уу анд минь гинэ. Сайн байна уу анд минь. За нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг нэг хүн хичнээн сугалаах нь сугалаа байна уу гинэ. Байх байлгүй яг үгүй цамхаг. Нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг бүлгийн утасны дугаараа бичээ ороод. Нүүр амаа яагаав вэ гинэ. Нүүр ам угаасаа иймэрхүү царайтай болцсон юм уу улаасаа. Өнөөдрөөс гэмэд юм бол хоёр азтан юу хожих юм гинэ. За нэг азтан тэгэл азтан бол бас юугаа зодруулна штэ. Па гинэ. Нэг азтан ууцаа авна, хоёр дахь азтан дараачийн эрхэнд орно гэсэн үг л дээ манайхаа. 10 хүний дунд 20 сугалаа явуулаа яг болох юм байна ба гинэ. Амар санаа барахс. Чамд бол хамаагүй. Би юу хэдэн хүний дунд явна. Ууцаа харж штэ, ууц харъя гэдэг. Ууц энэ штэ миний хажууд бий штэ. Хожвол Эрээн лүү явуулах уу гинэ. Мэдээж хаашаа ч очсон тэгэл Улаанбаатарын унаанд тавиал явуулна штэ. Улаанбаатараас Эрээн явдаг унаанд өөрснөө хүн явуулаад авах болохгүй юу. За нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөгөө тийм шүү дээ. Бата визта миний дууга бай гинэ. За энэ ууц бол миний ард байгаа манайх ууц харъя гэсэн хүн гялс хараад авчих одоо оръё доо. Дугаараа сэр хугалуулъя гэнэ. Хэдэн байгаа юм бэ? Хэдэн сугалаа явуулах юм гэнэ. За 40 хүнээс бүрдэж байгаа шүү манайхаан. 40 хүнээс уудны сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа 92 мянган төгрөг хүлээн авах. Утасны дугаараа бичээд дарах өрн дүрм боломжтой байна даа. Наба өөрийг нь хожноо гэнэ. За би юуг нь хожих вэ? За манайхан сугалаагаа аваад одоо орой зөндөө удчихлаа. Тэгээд сугалаагаа авах нэг нь аваад сугалаагаа ямар ч гэсэн ууцаа харсан шүү дээ манайхан тий. Хараагүй шаардсан шүү дээ. За 65 сугалаа явуулаа хацаа гэнэ. Чи мэдэхгүй хацсан байна. Чам шиг нохон көлөг мэдэхгүй. За юу шээсэн наалын шүү стан чамайг. За сугалаагаа авах нэг нь аваад авахгүй нэг нь гараад явчаарай. Авах нэг нь аваад авахгүй нэг нь гараа явчих хэрэгтэй шүү дээ. Ласаа. Чадaltaа нэг нь чадал нэг нь тэгээ боломж олгодог шүү дээ. Боломжтой бүх зүйл энэ ороод эрх тэгш амьдардаг шүү дээ. Ерөөсөө. Амьдрал баялаг шүү дээ. Амьдрал дээр хүн амьд явах сайхан гэж байгаа шүү дээ. Амьд явахтай цааштай амьдрал буюу баялаг шүү дээ. За манайх ороод ирсэн дээ дадаа сугалаагаа сайхан. Охин дэржиг яагаад өмөрөөд байсан бай гэнэ. Зүгээр коммент бичсэн шүү дээ. Өмөөрсөн юм уу тэр одоо. Тэрийг өмөөрсөн юм бол түв юм аа шүү л гэж хэлээ да. Азтан хүн хэн додрох вэ л гэж байна. Хэн ч додрох магадлалтай шүү дээ. Магадлал бол хэн ч байж магадгүй. Та ч байж магадгүй, би ч байж магадгүй гэж байгаа шүү дээ. Хаанаас явуулж байгаа сугалаа вэ? Наба та өөр хаана байдаг юм бэ гэнэ. Хөвсгөл эмгийн дараалан сумаас энэ дэргүний дараалан сумаас явагдаж байгаа юм да. Сайн уу намар ямар машинтай болоо вэ гэнэ. Харан маск тавьсан юм уу байна шүү дээ гэнэ. Тийм ээ, эгийн хөрс ямар сайн мэддэг мундаг биш үү чи. Авъя дансаа гэнэ. Дансын дор байгаа. Дансын дор байгаа шүү манайхаан нүрээ угаалдаа пизда мань юуг нь угаах вэ арин бол доо. Нүүр угаах шаардлага ерөөсөө байхгүй шүү дээ. Угаасаа юм хар нүртэй хүний юуг нь угаад. Угаагаад угаагаад арилдаггүй юм яах вэ? Гоё шүү нэрээ гэнэ. За гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирэн дээ. Манайхаан гүйлгээний утасныхаа дугаараа бичээд ороод ирэх. Бүрэн дурман айтиш. Азтан чинь хэдэн хүн тодрох юм бэ гэнэ? Хоёр хүн тодорно шүү дээ. Нэг нь ирэх, нэг нь юун дээр ууцны азтан тодроод явчихна. Асуудал юу вэ да? За бүрвдэрж гандуулга сайхан сугалаанд оролцоод яваарай найзуушга. Нэг хар маск зарж байна хүргэлттэй юу гэнэ. Дансын дор байгаад байгаа гүйлгээний утасны дугаараа бичээд нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой байгаа. За манайхан 5 сугалаа 100 мянга, 6 сугалаа 120 мянга, 7 сугалаа 140 мянга, 8 сугалаа 160 мянга, 9 сугалаа 180 мянга, 10 сугалаа 200 мянган төгрөг гэх мэтчлэн сугалаа явагдаж байгаа. Сугалаа хуйлаа чи гэнэ. Сугалаагаа хуйлаа гэнэ. Үү яриа болоогүй шүү. Өдрийн мэнд ээ гандуулга бродер сугалаа аваарай. Хоёр сугалаа авсан шүү бро гэнэ. За азийн дөөс бороод амжид дөөс. Ямар машинтай болов вэ? Би нэг олон удаа нэг юм олон удаа хэлдэггүй шүү. Ямар машинтай болов вэ? Машин гол нь чухал биш, сугалаа гол нь чухал байна. Апраас явагдаж байна. Апрагаас явагдаж байгаа юм уу гэнэ. Тэгж гин тэгж гин. Апрагийн зэрэг юм болохоор апраг яах гэж ингэдэг юм дээ андаа амжилт хүсье гэнэ. За өнөөдөр чи рекордыг бол сайн эвдэж байна манайхан. 500-аас дээш хүн үзэж байна гэж чи эн чинь л болж байгаа юм тийм ээ. Тийм үстэй. Тийм үү? Асуугаад дуугарахгүй. 40 хүн бүрдээ сугалаал Хөвсгөл тарилангаас азтан тодорхой шүү дээ гэнэ. Хоцтой хөөр. Хаанаас бол хаана Улаанбаатар хотоос Баянхонгор хотоос хаанаас ч азтай урдных нь Баянхонгор хотоос өчигдөр Улаанбаатар хотоос тодорч ийлээ шүү дээ. Авч чадахгүй болоод дуугаал үзээч гэнэ. Харин тийм ээ авч чадахгүй дуугаал үз дээ. Ууц царай хоёр чинь адилхан юм биш үү гэнэ. Харин адилхан байж магадгүй амжилт хүсье л гэнэ. Юу азтан болох уу гэнэ. Ууцны азтан тодорно. Хоёр сугалаа авсан шүү тууч минь гэнэ. За баяр хүргэе. Хоёр сугалаа авсандаа баяр хүргэе. Хоёр сугалаа авсан хүнд баяр хүргэлгүй явах уу? 20 сугалаа авбал бүр баяр хүргэе шүү дээ. Үзэхгүй бид одоо гараач гэнэ. Харин тийм ээ нүрээ угаагаач охин чинь айх үү гэнэ. Охин бай охин уу охин цэцэрлэгтээ явцуу цэцэрлэгээ явахаас өмнө. За манайхан дөрөв өртөр лав явагдаад тэгээ өндөрлөө шүү манайхаа. Дөрөв болтор нэг 10 сугалаа кес гаргачих. Орой 20 сугалааг нь бүрдүүлчихье тийм ээ манайхаа. За энтэй яриад байна гэж ганцаараа л ярьж штэ энтэй ярих үү би чи ганцаараа л ярьж ш. Та нараас асуусан штэ би сая улаасаа. Би энтэй яривал гэж чад чулуутай л ярихгүй л гэж. Байхгүй ертөнцийн од бол ерөөсөө байхгүй шүү заа юу. Битгий хүнээр тоглож байгаа чи хар маск л тавьсан байх шүү дээ гэнэ. Харин тийм ээ лалраа хоёулаа нэг үзэх үү гэнэ. Би үзээд яах юм чамайг үзсэн түн байгаа шүү дээ. Нүрээ нуусан. Нүрээ нуугаагүй бол зүгээр харуулчих л да. Нүрээ нуугаагүй бол. Ууц нь чамаас том уу гэнэ. Мэдээ том байна лээ шүү дээ. Сая бол харсан л байлгүй дээ манайхаа. Бурхан минь юу вэ гэнэ. Нүүрээ яачваа гэнэт харласан юм уу гэнэ. Харин тэглээ Гамбайр сүр нүүр гэв гэнэт харлаад гараад ирсэн байна. Па ууцаа 780 хашах халтар чинь хоёр азтан тодорно гэдэг чинь ээ гэнэ. За гүлгэний одоо дээр утасных нь дугаарыг хийгээл орох өрн боломжтой байна да. Боломжгүй зүйл гэж энэ орчлон дээр байдаггүй шүү дээ манайхан. За нэг сугалаа 4 2004 нэг хүн хичнээн сугалаа өрн боломжтой байгаа. Дулаахан байна уу? Мэдээж дулаахан байна. Байна уу? Сайн уу да? Сайн сайн байна уу? Юу хийж байна да? Сугалаагаа явуулж байна. Царайгаа яатсан юм бэ? Царай угаасаа гэв гэнэт харлачихлаа. Хөө түрхсэн юм уу? Хөө түрхээгүй. Энэ одоо тэгээд нүүрсэн дээр ажилласан чинь л харуулчих юм шүү дээ. Хөө. Нүүр мүрээ бариад исэн чинь ийм болч тийм ээ. Хөөш наба. Чи Доржоо пиздаг яах вэ? Чи нэг учрыг надад өгөөч. Яац? Тэнэг пиздаг авчрахгүй бол бүр алуулах үед ирж одоо. Аа? Тэнэг пиздаг алуулах үед. Хэнд? Оросуудад. Мэдэхгүй одоо тэр нь мэдэхгүй яах юм мэдэхгүй одоо. Чи хийморьтой бууцтай барилдаж барилдахгүй юм. Учраа мэдэхгүй бацаанууд орж ирч олон олон юм яриад байх юм аа. Учраа мэдэхгүй юмнуудтай ярихгүй. Ёстой учраа мэдэхгүй ёстой орж ирж чинь энэ тэрийг бол одоо яриад байх шаардлага байх ч. Олон долоо юм сугалаа явуулж явах чи олон юм орж ир яриад байх нь уснууд чи. Нүүр нүрсээр хуудлаа хийвэл овоо хүн олон үзээд байх юм биш үү гэнэ. <laughs> ертөнц яад гэнэ. Харин тэгээд байх юм шүү дээ. Зайлаа чи хар пизда минь. Харин орж ирчээ сая юу юу гэж вэ? Энэ жоохон бацаануудтай ярихгүй цагийн гарц. Уурсуутай хүмүүстэй ярина. За нэг сугалаа 20 мянган төгрөг манайхан 40 хүнээс бүрдэж шүү манайхан. Гялзуули. Сүүлийн 35хан сугалаа үлдсэн байна. Сүүлийн 35 аваад дотор 5 хүн сугалаа авсан байна шүү дээ. 5 хүн сугалаа авсан байна шүү. Сүүлийн 35 гялзуули. Одоо 10 сугалаа аваад 25 сугалаа орой бүрдүүлчихье. За. Нүрээ яачваа гэнэ. Нүүр яахачгүй манайхан. За орой бүрдүүл юм манайхан. Орой бүрдүүл гэнэ. Орой сугалаа явагдана штэ манайхан. Тийм учраас одоо 20 сугалаа гаргая. Хөөрхөн байна гэнэ. Баярлалаа. Юм Баатарган Баттаа баярлалаа. За 762 хүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Олон ёсоор сугалаа явагдаж байгаа. Юу болов хаа гэнэ. Юу ч болсон юм алга уу. Юу болов гэж тий. За нэг сугалаа 92 мянга тухаараас эр хугалъя гэнэ. Өөр өөрөөрөө байдаг гоё залуу шүнжил гэнэ. Би ч угаасаа өөр өөрөөр л байдгийн шүү дээ. Улаас өөр өөрөөр байж шүү дээ. Өөр өөрөөр л байж амьдрал бий болно шүү дээ. Өөр өөрөөр байхгүй бол амьдрал хүн нэг дуурайсан юм байхгүй. 10 сугалаа ямдруулаа чи нутгийн дүү нэрээ гэнэ. Яагаа вэ нутгийн дүү нэрээ гэнэ. 10 сугалаа бол ямдруулах юм уу? Юу гэсэн бэ энэ нэг хүн юу вэ? 10 сугалаа ямдруулаач 200 мянга байхтай яад юм. 5 сугалаа 100 мянга чи 10 сугалаа чи 200 мянга л юм шүү дээ. Нэг хүн рүү хялам хялам хараад л байна да гэнэ. Юу хялам хардیں۔ Тэр нэг муурлуул хялам хараад иш над руу хараад л ирлээ. Наба минь юу зарж байгаа юм бэ гэнэ. Ууцны сугалаа явуулж байгаа. Нэг сугалаа 20 мянга. Гүйлгээ нь утасны дугаараа бичээд ороод ирнэ. Сайн үү хэдэн хүнээс бүрдэж байна сугалаа гэнэ. Сугалаа авсан шүү гэнэ. Азийн дувсия 30 сугалаа авъя гэнэ. За авчих авчих 30 сугалаа 35 сугалаа үлдсэн чи авчих. Авч чадах уу чадахгүй юу харин чи битгий авч чадахгүй л ядаж ганцыг аваад орхиорой. Авч чадaltaй болоод хүн авъя гэдیں шүү дээ. Чадахгүй бол дуугаал хүмүүс шиг авчаач. Авч чадахгүй бол тэгэл дэмий шүү дээ. Дэмий бол дэмий шүү дээ. Юуны сугалаа аваа гэнэ. Ууцны сугалаа явуулж байгаа. Намбатраа дандаа тэнэг бистакоч чамайг тэнэгээл хараад байж байгаа шүү дээ. Харин тиймэрхүү юм зөндөө гоох үү. Тэрний үгэнд итгэхгүй шүү дээ би юулаасаа. За нэг сугалаа 20 мянган төгрөг гүйлгээ утасны дугаараа бичээд орохоор нурманд унштайгаа. За сайн байна уу? Юу вэ? Байна уу? Орчиж байгаараа явчлаа. Олон сугалаа аваад дэмжиж гэхээр ямдруулахгүй байх галих юм олонтой. Олон сугалаа авал за 10 сугалаа авал 9 10 сугалаа авал нэг сугалаа нөгөө үгүй үгүй. Нэг сугалаа нөгөө үгүй 10 сугалаа авал нэг сугалаа нөгөө үгүй яа. Тэгээ тэгээ нэг сугалаа нөгөө үгүй. За манайхан гүлгэний нутгаар утасных нь дугаарыг хийгээд орох өндөр боломжтой алдаж болохгүй алтан боломжийг та бүхэнд өргөж байна. Гэрэл Соломон гамыг. За манайхан ингээд бол зүлээ 35 сугалаа үлдсэн 35. Хүй нэрээ нүрээ яачаа вэ гэнэ. Нүур яавал гэж тий яасан байна. Яагаад чухал вэ штэ яач байгаа. За гүйлгэний нотог дээр утасны дугаараа бичээд манайхан сүүлийн 35 сугалаа аваадсан дотор энийг сугалаа авъя хэд вэ гэнэ. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг байна уу? За жоохон бацаан одоо минь жоохон үгүй болж залгаад байгаарай. Жоохон бацаанууд тоглох юм олж ядаж тоглоол ах шиг байх юм надаар. За нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүлгийн утасны дугаараа бичээд орох бүрэн боломжтойгоо. За боломжгүй зүйл гэж байхгүй шүү. Таван сугалаа мөнгө хийсэн тухаараа сийр цохиод харуулчихаа. 15 сугалааны мөнгө шилжүүллээ андаа гинэ. Сээр байхгүй ганц лам сээр байхгүй. Таван сугалаа авсан юм алгаж. Аа таван сугалаа авчаад байгаа. 35 сугалаа авах чинь чи таван сугалаа авчихсан бол одоо дотогшоогоо явчих шít. Байна уу хараа гинэ. Байна байна байна. Гүлгийн утасны дугаараа бичээд таван сугалаа авалдаа. Аваагүй л шүү дээ. Чи авсан юм алга ерөөсөө. Бала дураагч яатсын гинэ. За битгий залгаараа ориг ориг гэдэг хүн залгаад иш ориг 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 ориг. Битгий залгаад байгаа ш та нар. Нүрээ яачаад байгаа юм бэ гинэ. Нүрээ яах вэ? За наа баахан мундаг шүү гинэ. Жоохон бацаанууд наа баахан өдөөд байна даа гинэ. Харин тэгээд байна. Жоохон бацаанууд өдөөд байна. Бацаануудтай ярьдаг байгаа шүү тийм ээ. За манайхан ганц илэм залгаад шүү. Ганц илэм битгий залгаарай. Ганц илэм таван сугалаа аваагүй л шүү чи. Битгий лав хийж явах залгаад байгаа ч. Нүрээ яач вэ гинэ. Нүүр нүүрс болсон. Яах гээд залгадаг. Таа блок хийч шүү. Зар үгүй гинэ. Чат бич зармаар. За манайхан зүлэн 35 сугалаа үлдсэн минь да зэндээ өсөйдэ 35 сугалаа 5 сугалаа авсан биш тэр бид бол тийм ээ. За нэг сайхан ширийг л манайхан зуглаандаа тэгтээ оролцоо сайхан ширлээд явах хүрэн боломжтой байна да. Алдаж болох алтан боломжийг ард түмэнд өргөж байгаа шүү дээ. За сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан ширлээд явах хүрэн боломжтой байгаа шүү. Шир давлгаая. За манайхан сугалаагаа аваарай хар маск алерт хэлээл байгаа шүү дээ. Манай хүн бол бас л сайн хэлж байгаа шүү дээ. Ууцны сугалаа юм уу, нүүрний хар сугалаа юм уу? Маскын сугалаа юм уу? За бүлийн нут утасных нь дугаарыг бичээд ороод ирэхээр өндөр боломжтой байгаа. Ууцны сугалаа явагдаж байгаа. Ууц ууц ууц. Нэг сугалаа одоо 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой байгаа. Сугалаагаа байгаа шүү. Сугалаагаа аваад ороод ирээрэй. Сугалаагаа бичээрэй. Гүйлгийн хутга утасны дугаараа бичээрэй. Манайхан сайн залуу миний найз чинь гинэ. Ууган сайхан найз шүү тэгвэл. Хөрхөн болцсон байна гинэ. Баярлалаа. Халтаасан гинэ. Голиг гинэ. За нэг сугалаа 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой. Гүйлгээний утга утасны дугаараа бичээд орох 24 боломжтой байгаа шүү. Манайх алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд өргөж байгаа учраас сайхан сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан ширлээд явах 24 боломжтой байгаа. Шир давлгаа хийгээд явах 24 боломжтой байгаа шүү. За манайхан нэг алдаж болохгүй Нямка гэдэг хүн залгахгүй анхаарлын мөнгө хийсэн гинэ. Азандаа усъя. Билгүүнээ сугалаа авсан гэндээ баяр хүргье танд. За тэгээ 34 мөрөн сугалаа хийж энэ бүдүүлэг лагаа чинь вэ чи намайг блоклчооч ацаа гинэ. Тэгээ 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 блок хийчих штэ асуудалгүй блок хий. Санаа зоволтгүй хийгээд өгье л да. Асуудал юу байна да? Асуудал юу ч биш шүү дээ. Хонгорууд минь хонгор бүсгүйчүүд минь бүсгүйхийн тоглоноос бүүвийн дуутай орчлон гаргадаж ирдэг юм а. Сайн уу гинэ. Сайн сайн байна уу? Нэг сугалаа 20 мянган төгрөг. Сугалаа явагдаж байгаа шүү манайхан эргүй гарш байх бол гинэ. Мөнгөн заа яа яа цагаан сараар хөөрхөн болох гэж байгаа юм гинэ. Тэгийг та хонголох сайхан бүсгүйтэйгээ болзох юм чи хөөрхөн байлгүй яах вэ? Нутгийн дүгийн 100 хөрлөө шүү ер нь гинэ. 100 өргөнэ өргөн 100 100 гэдээ 300 өргөндөө. Ууцны зураг байна уу, зургийг нь явуулаач хот руу явуулах уу гинэ. Батсайхан би Батсайхан гүйлгийн нут утасны дугаараа бичээ сугалаагаа аваар. Ууц бол түрүү харц одоо лав хадгалагдчих шүү дээ. Манайхан лав хадгалагдчихаараа тэгээ сугалаагаа аваад бас явж болно шүү дээ. Асуудалгүй шүү дээ. Лав хадгалагдчихаар сугалаагаа бас аваад явах өндөр боломжтой байгаа. Боломжгүй зүйл гэж энэ орчлон дээр хаач байдаггүй шүү дээ. Миний Монголын алтраа лав хийх санаа яаж төрдөг вэ гинэ. Яах вэ тэгэл өдөр бодоол шөнө зүүдлэл тэгэл яаш хийн шүү. Өдөр нь боддгийн шөнө зүүдэлтийн заа юу. Энийг блок утсаа өдөрч чадахгүй л байгааг. Харин тийм ээ болоо. Ууцны зураг явуулаач гэнэ. Ууцны зураг одоо пэйж дээр байгаа, өөрөө ороод харчээч. Явуулаад ах шаардлага байхгүй ш тэрээс. За манайхан хүлээгийн утасныхаа дугаарыг хичээл орох өрнөр боломжтой байгаа. Нэг суглаа өртөө 20 мянган төгрөг хүлээгийн утасны дугаарыг хичээд орох өрн нөр боломжтой байгаа шүү. За алдаж болохгүй алтан боломж та бүхэнд ууцны сугалаа явуулж байгаа. Нэг сугалаа 20 мянга. 10 хүн 20 га сугалаа явуулчихаач гэнэ. 10 хүнд 20 гаар сугалаа явуулаач гэнэ. Тий чи одоо тэр юу мэддгээрээ яриад байгаа юм. Би юмаа мэдчихье заа юу. Хөөрхөн гэнэ. Хөөрхөн маань уу муухай нөө би та нараас асуугаагүй. Чамайг хэн тоодог юм бэ гэнэ. Тогтох жаргал явзан багам. Тоохгүй байсан ч гэсэн чамд хамаагүй. Чамайг орж ир тоо гэж би хэлээгүй шүү дээ. Нүрээ яацыг гिचээ минь гэнэ. Яавал гэж байгаагаар л байж шүү дээ. Хэдэн орох юм бэ сугалаа авъя гэнэ. За ууган баяр гүлийн нут утасны дугаараа бичээд 40 хүнээс бүрдэж байгаа. 35 6 36 сугалаа үлдсэн. 36-хан сугалаа үлдсэн шүү. 36 36 34 сугалаа үлдсэн. Утаснаас холдооч гэнэ. Утаснасаа холдооч гэнэ. За 36 сугалаа харна ба гэнэ. За бүлгийн нут утасны дугаараа бичээд ороод ирээрэй. Манайхан бүлгийн нут утасны дугаараа дуулаач өгшөө гэнэ. Хөрвол бөмбөрөөсөн харцах шинхордгүй цөгдгүй хамгаас үрдэн элэн харам. Үхрийн үнэтэй ууц байхтай яадаг юм гэнэ. Амар санаа барахсгүй болог шаанаа. Чам шиг нохойн гөлөгт бол ямар ч хамаагүй шүү дээ. Хол оц чуцнууд нохой минь. Нохойн шийс минь. Гоё байх тагжичаад гинүү тагжигар магжаар дуудаад байгаараа нохой минь. За нэг сугалаар дээр мөнгө хийсэн шүү дээ наа ба өөр нэрээр гинэ. Ганц сэлэг мэдэг мөнгө хийсэн гэдэг өөр нэрээр. Гоё шүү дэмждэг шүү гүнж минь гинүү. Наба хувь хүний хувьд найдвартай ууцны зураг байна уу харуулаач гинэ. Фэйс рүү ороод хараач зөндөө байгаа зү найдвартай гэдэг юм. Мундаг шүү гинэ. Мартад амьдралд нь жаргал өрвөлийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Африкийн хар боол шиг л болжээ гинэ. За нэг сугалаа 20 мянгад нэг хүнчнээ сугалаа 24 болоо шүү дээ. Ах гоё гүлэг шүү гинэ. Гүлэг мүлгөр чи яах уусан янз янзаар дуулаад яах вэ? Яах гэж юм яах гэж ичихгүй худлаа хэлж байд юм дээ. Харин тийм ээ зарим хүмүүсүүд авсан гэж аягүй худлаа ярьж байгаа. Дуугаад байж явах хэрэгтэй шүү дээ. Авч чадах уу чадахгүй юу цаг хугацааны асуудал шүү дээ. Нүрийн яцын гулын тус төрөгдсөн юм уу гэнэ. Газрын гүнж юм нэг нэ. Тодон замжилт өсье гэнэ үү? Тодон байна уу юу байна надад нэг проблем байхгүй. Найзыгаа яаж байгаас садаа бай гэнэ. Юу найзыгаа ямар найз яасан? За одоо болно андаа. За үлийн нут утасны дугаараа бичээний сугалаар 20 мянга. Ууц хэдэн килограмм айл гэж. 28-аас дээш байгаа шүү. Намайг шин шин нөхөж байна. Ямар муухай харьцаатай юм бэ? Нутгийн залуу минь гэнэ. Болтон дорж мөнх жаргал. Орчиж олон долоо юм бичээд ах юм да. Найдвартай тэгээд явуулах юм бол уулзаа зэ биш үстэй хаа. Мэдээж найдвартай явуулдаг яах вэ? Шалаанц нүрс явуулсан хүлээж авсан уу bro? Бодож яваас хүлээж аваад ийм болчлоо шүү дээ. Наб юу байна гэнэ. Тайван сайхан байна дөө. Эмчилгээ хүргэж байгаа юу гэнэ. Хүргэж байгаа ууц харъя гэнэ. Ууц дөрөв харуулсан байгаа шүү дээ одоо манайх. Угаас одоо дөрөв гээд өндөрлөө. 4 цаг гээд өндөрлөе манайхан. Сугалаагаа гээс аваад яваарай. 4 цаг гээд өндөрлөө. Дэмжлэг шүү л гэж байна. Баярлалаа. Хараараа байвал гоё юм биш үү гэнэ. Хэдэн орох юм бэ? За 40 хүнээс орж байгаа шүү. Манайхан нэг сугалаар 20 мянган төгрөг бүлгийн нот утасны дугаараа бичээд орох өрн боломжтой. Би энэ дээр баймааргүй л аш та. За манайхан ганц илэн мөнгө зөн хийсэн юм байхгүй байгаа шүү. Худлаа битгий ярьж байгаарэ. Авч чадахгүй л авч чадахгүй тэгээд дуугаа байжсэн тэр. Авах хүмүүс чинь цаан чинь боломж байгаа шүү дээ. Хөвсгөлөөр хүйтэн дулаан хэр байна гэнэ. Одоохондоо дулаахан дуу өдөртөө дулаахан дуу байна да. 20 гаар ууцтай болж байгаагаа мэддэг юм уу? Чи эдний тооцоогоо хийгээд байх юм. Яахаар юм тэнэг юм бэ? Зарим нэг малууд гэнэ. Харин тий зарим малууд угаасаа яриад байх шаардлага байхгүй ч. Блок. Блокнаба, Баласк наба гэнэ. За нэг сугалаар 20,000 төгрөг хүлээгийн утасны дугаараа бичээд сугалаа аваарай. Хай гутлын тос рекламдаж байгаа мó гэнэ. Гутлын тос рекламдаж биш. Хэдэн сугалаанаас вэ? 40 сугалаанаас 34 сугалаа үлдэж байна манайхаан. 34 хүн сугалаа. Орой тэгээ сугалаагаа бүрдүүлэн дээ өөр яах вэ одоо. Өөр хөнөөгээд байгаа хүмүүсийг гайхах юм а тийм хаашаа юм бэ харин зүгээ бодомоор байна гэнэ. Зүгийн үг нь бодох үү балаарсан юм шиг. Болд сайхан тамгалан 25 кг ууц гэлээ. За 25 кг ууц 16 к шүү. Ямар үнэтэй зардыг биш нэмэн. 16 биш лээ шүү дээ. 14-тэй л хийлээ шүү дээ. За би мөнгө хийсэн шүү гэнэ Долгор Суран Оюун донголого. За хүмүүс мөнгө хийж ийн л гэдэг энэ да. Мэндчилгээ хэд байл гэж. Мэндчилгээ 30 мянган төгрөгийн яасан дэвшүүлэхүү хүлгээнүүд утасны дугаараа бичээд явуулаарай. За чихээ бас удаач гэнэ. За 476 хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хар пизда юу байна гэнэ. Тайван сайхан байна. 15. За манайхан сугалаагаа аваарай. За мань 100 к хийсэн шүү гэнэ. 100 к хийвэл 5 сугалаа авна шүү дээ. 100 к ороогүй байна. Хин донор жоо худлаа л ярихаа болоорой доо. Зүү байгаа бодчих уу нүр чинь яасан юм гэнэ. Нүур яах вэ те дайнд яваад ирэхгүй юу яадаг. Би мөнгө хийсэн шүү дээ. Юу болов бороо гэнэ. Гөлчээсэн гөлтгэр хар виздаа миний ичгэнүүргүй байлна гэж энэ үү гэнэ. Мөнгө хийсэн л гэдэг юм хүмүүс. За сугалаа орж байгаа хуу тэгвэл 30 гаруй сугалаа л үлдэж байгаа. Мөнгө хийсэн хүмүүс 30 гаруй мянга сугалаа л үлдэж байгаа бах төө. Сугалаа одоо тодорхой орноо угаасаа хэдэн сугалаа үлдсэн гэж. За үзөөгөө бодвол үлдсэнийг авлаа л гэж чи эзээ ч чадхааргүй гар байна дөө. Чой. Чой нэм ууцаа хуваагаад авч болох юм уу ба гэнэ. Хуваагаад авч болохгүй шүү дээ. Сугалаа авсан шүү лалраа гэнэ. Зарим ч худлаа сугалаа ав гэж л авсан шүү гэж нааж байгаа. Хүүе яатсан бэ гэнэ. Үү яах вэ дээ би нүүрсэнд яваад ийм алдар болчлаа штэ. Уучлаарай. Намун байгалаа минь намуухан алхаад. Нус битгий намайг шоолоод байцгаан надтай болцох гээд гоё болж байгаа шүү. Шоолоод байгаа хүмүүс гоёхон шүү гэнэ. 20 кг ууцнууд нь 1 кг 15-аас дээш удас байна. Амжилт залуу маань шүү чамайг хөдөөд байгаа нөхдөө чиний чадаж байгааг хэзээ ч чадахгүй жижиг гарууд шүү гэнэ. За нэг сугалаа авлаа шүү гэнэ. Азийн өсөй сугалаа авч байгаа хүмүүст азийн өслөг байх. Намайг гэхдээ хар гарчихжээ баргийн дарамжил тоохоо болж ившээгээ л гэнэ. Лөвөрчин лалар гэнэ. Лөвөрц юм согтоос байхгүй шүү дээ. Лөвөрц явагтаас байхгүй шүү дээ. Амжилт хүсье боо гэнэ. Амжилт хүсье. 10 сугалаа авсан шүү бороо гэнэ. 10 сугалаач авсан хүн байхгүй байна. Тэгвэл 20 20 20 20 руу ороод ирнэ шүү дээ. 10 сугалаа авсан юм бол 20 руу орно шүү дээ. 10 сугалаа аваагүй шүү манайхан. Сугалаа дүүрч байна уу гэнэ. За сайн байна уу даа гэнэ. Сайн байна уу? Сайхан өвлжиж байна уу? Нэг сугалаар 20 мянган нөгөө нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой байгаа. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ хүргэж байна да учраас юугийн шалах вэ? Энэ нөрч чолон дээр инхрол хоёр хүндээ нам гэнэ. Заваарсан юм аа гэнэ. Заваарсан юм алга да өгтөөс заваараг байна да. Заваарна гэдэг чинь заваан үнийг л хэлнэ шүү дээ. Луулаач гэнэ. Хараа дэлхийг амаар харцах шанхардгөө цөглөхгүй хамгаас ордон гэлэн мань бач харин ч өнгөт дэрстэн байсан болов зохих байжээ. Тэгэхээр хийн тас мундаг шүү гэнэ.. Зарим нэг соёлгүй гарууд байх юм аа хөөрхий. Сүлжээгүй болж байгаа болж магадгүй гэнэ. За тэгвэл мессеж бичиж үлдээ шүү дээ яах юм. Батболд Баатар нанчин. За манайхан цуглаагаарай. Заван хүүрээ нүрээ угаагач гэнэ. Ракшин дотоо нэг гэрт орсон гэсэн үнэн үү гэнэ үү? Хэнтэй нэг гэрт орох юм юу яриад байгаа юм бол? Бала бала юм ярих бала я. Гүзээ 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 гүрний жинжин болоно. Гүзээ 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 гүрний жинжин болоно. Гүзээ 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 нүрний жинжин болоно. Албан албаар нь болгосон юм уу хүмүүсийн анхаарал татах гэдэг гэсэн үг нэ. Анхаарал татах биш ээ. Угаасаа нүүрсэн дээр ажиллаад юм болцсон юм байхгүй. Гүзээ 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 гүрний жинжин болно. Гүзээ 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 гүрний жинжин болно. Ямар хараал хэлээд байгаа юм бэ малууд байгаа. Малгайн дээрх бичиг чинь юу гэж байгаа болох вэ гэнэ. Нүрээ угаагаагүй тулдаа 400 лал үзэж байна даа гэнэ. Харин тийм ээ наба цэцгээтэй холбоо байгаа юу гэнэ үү? Ямар цэцгээ вэ? Набайдан оныхыг нүрэндээ юу түрхсэн юм түрхээгүй шүү. Юм түрхээгүй шүү. Хотор хором манад ирээ ялч ялч гинөө. Зя цуглаагаарай манайхаа набайдан оныхыг Эрдэнэ хоёр таагаач хэдэн оныхаа. За гүзээ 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 гүрний жанжин болно. Гүзээ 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 гүрний жанжин болно. Гүзээ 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 гүрний жанжин болно. За бүлгийн дугаар утасныхан дугаарыг ивэл нормал да. Нэг хүмүүс алиалагч нүрээ бурчхаач гинэ. Эрдэн оны зооны хах гээд байгаа цуглаагаа аваач үхээч лалраа гинэ. Чи өөрөө үх за юу. Цав суугаа майцсан юм шиг левшээгээ сууж байгааг харж байдаг. Буянгууд юм аа гинэ. Гүзээ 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 гүрний шинжин болоно. 40 хүнээс утасны сугалаа үлдэж шин манайхан 34 хүн сугалаа. 34 хүн сугалаа 34 хүн сугалаа гэлзэлээ. Ийм олон л үзэж байгаа сугалаа бүр 40 марын ихтэй намаар үдэж жигнэж гэж энэ нүрийн хөлтөө төөцсөн байна уу. Нийт тийм хар болохгүй гинэ. Тэнэг мал малнаас дар амьтан. Амьтан чи өөрөө амьт Яндан Батөлзиш амьтан шүү. Баатар өлзиймэн чи юу гэдэг аа? Нүүрсний ажил хийгээд нүрээ угаах завгүй шууд лав хийж байна гэж энэ ажилсаг юм байна. Харин тийм ээ. Набаду янданга хөөж байгаа дэлбэрсэн гэсэн. Заваарсан юугаа маажаад барай нөгөөтгөө юу гэнэ үгүй ээ. Бэлгээ таних уу ахаа гэнэ. Бэлгээ бэлгээ гэнэ утхан баяр. За гүлгийн утасныхан дугаарыг бичээд дараад ирэх барин роман шүлгэн шааж гэнэ. Шөнө гадуу явдахдаа шуламс гадуу идэжтэй. Шөнө гадуу явдалтай шуламс гадуу идэжтэй. Шөнө гадуу явдалтай шуламс гадуу идэжтэй. Ах нээрээ ухааны хүн шүү гэнэ. Тунгал ха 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 юу жийж байна. Ба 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 бо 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 ба бо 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 ба. За манайхан сайхан гүлгэн утасныхан дугаарыг бичээд дараад ирнэ дээ. Зүүдэнд орохоор боллоо гэнэ. Зүгээрээ зүүдэнд орж л байдаг штэ улаасаа. Байнга л зүүдэнд орно штэ би та нарын. Шинжин өнөөдөр шинжингүй зүүдэнд ор. Аа та нар сугалаагаа авахгүй байна гэнэ. Яасаа аваа гарав аа? Сугалаагаа авах ёстой байсан шүү та нар. Аа авах гээд байдгийн та нар аа аятайхан байгаарай та нар аа аятайхан байгаарай та нар. Өө гандангийн тагтаа минь шүлэг уншаач гэнэ. Лав самарж гинэ гэнэ. Гатлын тосоор тасалсан уу гэнэ. Үгүй маск түрхсэн юм байгаа. Гангана гойлыгай онжлиола хөө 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 гандангийнхаа үдээр галигуулжуула хөө хөө. Чи набачи шүн ингээд. Ла ширгэлсэн чинь Абагийн дээрс гараад ирвэл яах вэ гэнэ. Энэтхэн ч очлоо шүү дээ гэнэ. Яа яа тэнэг монголчууд тарцсан үйлдэл харуулж байна шүү дээ. Гарч ирээд л доромжлох дуртай хүмүүстэй гэнэ. Гоё ш. Зөхөж байна хаяа нүүрс наба гэнэ. Энэ жилийн ууцны рекордыг наба тогтоолоо гэнэ. Энэ лавны дон тусна гэж байх уу гэнэ. Хэн дон тусах юм бол доо? Бор арьст наба тунгалаг саяхан бүсгүй сарны гэрэл болзохуу. Наба эзэрдэнд хэзээ ирэх вэ гэнэ. Эрдэнэт мөд орохгүй хөвчүү чанаж байгаа газан дэлбэрсэн үү гэнэ. Гангана хулыга уньлыёула хөө гандангийнхаа дээрээ галигуулжуула хөө хөө. Ядаж нүрээ угаал даа тэнэг минь гэнэ. Ёндон Баатар үлзий. Нүрээ угаахгүй би чамаар залгахгүй заана. Заан цолтой бүх байж чадахгүй чи Бат Өлзийг давахгүй жээ битгий олонд одоо юм ярьчээ за юу. Бат Өлзийг давчаад ахын дүү яхтайгаа юм яриарай за юу. Юу байна гэнэ. Цэцний хонго гэнэ. Мэдрэлийн батлаад байх юм а гэнэ. Чи өөрөө мэдрэлийн нараа наран гэрэл. Мэдрэл байна уу юу байна надад ерөөс хамаагүй. Эрдэнэ юу ч чөтгөр минь юу гэдэг байгаа гэлээ. Чи өөрөө тийм болоод хүний тэгж хэлж байгаа х та. Чи л өөрөө тийм байна лээ шүү илээсэн. Гонгоно холыго хөө гоннынгийнхаа үүдэр голгуулжооно хорцгонос үлж байгаа юм аа гэнэ. За харна ба хэлэн хараад дуулаач гэнэ. Хэлэн арамаар дэлхий бөмбөрөлсөн арзаг шонхордгоо цөгөлгүй хамгаас урдан хэлэн хар минь энгийн гонадам дэнч хадад дэвхэр хэлэн арайхаар гайхамширсах юм хэлэн арайхаар гайхамширсах юм. Үнэхээр хэлэн хар минь ардашаараа зазах байхгүй. Үнэхээр хурдан хар минь дэлхийн даллыг эзэлсэн. Үнэхээр хурдан хэлэн хар минь дэлхийн даллыг эзэлсэн. Үнэхээр хурдан хэлэн хар минь дэлхийн даллыг эзэлсэн. Үнэхээр хурдан хэлэн хар минь дэлхийн даллыг эзэлсэн. Хэлэн армаар минь хэлэн армаар минь дэ чү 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 чү. Тэгээд юм да монголчууд минь үзэж байгаа үзэгчдээ хүндлээд нүрээ угаачихна байгаа гэнэ. Наман байгаль минь зүгээр зүгээр энэ маркетинг биш үү? Би чамд хэлж маркетинг гэж энийг хэлдэг юм заа юу. Та нар маркетинг хийж чаддаггүй шүү дээ одоо энэ хүмүүс. Энэ ч л маркетинг шүү дээ. Маркетинг л би хийлээ өөр зүйл байхгүй шүү. Би одоо орой ч гэсэн энэ чигээрээ л байна улаасаа. Өнөөдрийн лав энэ чигээрээ л дуусна угаасаа. Эхэлсэн бол дуусга. Цэгийг тавьсан бол суурийг тавь гэж байгаа юм да. Суурийг тавьсан бол босго. Босохгүй байсан ч гэсэн босгоод ир. За ёстой сугалаа явуулах гэж ёстой хамаг тэнэг дээр нь тавьчих юм аа. Панда зүгээр гараад яваарэ. Бас л нэг балай гэнэ. Баяраа чи өөрөө балай. Балай балай балай. Бүгдээрээ л балай штэ. Нүрээ угаа тэгвэл сугалаа авлаа гэнэ. Ёндон чи Бат-Өлзийг давчаад олон долоо юм ярьч Бат-Өлзийг чи хэзээ ч давахгүй ш баруун зүүнгүй тавирлан заяа юу. Хүүхэд чиг золиг шүү гэнэ. Би госоо хүүхдэрээ байдаг штэ. Хүүхд зан ерөөсөө арилдаггүй байхгүй миний ч хүүхдэрээ л хэвээрээ л байж байдаг юм. Мөнхөд хүүхдэрээ байна. Хүүхдэрээ хүүхдэрээ байна гэсэн үг шүү дээ. Ер нь би хүүхдэрээ л штэ. Би одоо угаасаа угаасаа хүүхдэрээ байгаа. Эрдэнэ үлэг чи л өөрөө тийм юм байна да. Лэнгэрээ үгийг мэдэхий өөрчлөө арай хийж сурахаар л ихэд л өөрчилчих юм гэнэ. Өвчтэй хар үүрвэ гэнэ. Мэдээж би хар юм чи яах юм. Хар гэдэг удаад бол та нар өөрснөө хардаа юу. Энэ орны лэгдэржийн хүүхэд биш үү гэнэ. Хоцтой хүүрнүүд юм аа. Юу болов энэ ба матраа гэнэ. Сумтай гардаа гэнэ. Сум чамд байна уу? Чи өөрөө сумтай юмтай хүүхэд юм лээ штэ. Юм нь хөдөлсөн л явна лээ штэ тэр. Нүрээ гоч гарan сугалаа авъя гэнэ. Юуг нь харан сугалаад. Авчихлаа эхлээд авчихлаа. Тэгвэл угаач штэ. Асуудалгүй. Угаахгүй байсан чи яадаг миний дур штэ. Маркетингийн маркетинг наба гэж юу. Тийм наман байгаль болгож байгаа бол бусд нь бол хамаагүй. Их хөөрхий гэнэ. За 4 цаг гээд өндөрлөе. Яа яа яа. Нэг 20 сугалаа бүрдүүлчих манайхан гэлзүүлье. Орой нэг 30 сугалаа үлдчихэж байгаа шүү манайхан. За юу. 10 сугалаа бүрдсэн байна за юу. Орой 30 сугалаа бүрдүүлье шүү за юу.. Балай газрын битэг шүү гэлээ. Чи зүгээр зээл баяраа гөлөг юм би чи алаа ич алаг мөр чинь шараад би мөн жорлон руу аяач чи шүү чамаг. Зя манайхан сайхан ширлээд яваарай, хар хүн далуул охин шүү дээ. Харан хүн чи Африкийн хүмүүс төлөөлчихдөггүй шүү дээ. Мэдрэлийн мигэн мэдэхий үзье, бүр нэг шиг тэ үзэхгүй байхад л болоо. Асуудал юу байна тийм ээ. Утсыг чинь бүтнээр нь авъя гэнэ. Чат бичээд авчихтаа тэгвэл. Бүлэг нутаг утасны дугаараа бичээд мөнгө хийчихтэй тэгвэл шууд унан тавиад шууд явуулъя. Шууд явуулъя шүү дээ. Лагийн лалар гэнэ. Эрхэм баяр бүрэн дот гараад яваарай. Чам шиг нохойн гөлөг тамаагүй. Нохойн гөлөг, нохойн гөлөг, нохойн гөлөг. Гөлөг улсын тэмэрчин гөлөгтэй гараарай. Гөлөг улсын тэмэрчин гөлөгтэй гараарай. Нүрээ боогтоод угаачих тэгвэл авлаа гэнэ. Авчих, эхлээд авчих, түмэн жаргал шууд авчих. Одоо авчвал би шууд угаана. Авахгүй байсан чи угаасаа авч чадахааргүй нөхөр байна өө. Авч чадахааргүй нөхөр байна тийм ээ. Энэ дээр зуглаа явуулаад би бол жинхэнэ марагдмал гэнэ. Үе хэм сонин юм чи. За манайхын новшин зүрийг аваад хүүхэд нохойлго хүүхэд нохой айлга. Чи угаач гарвал хоёр авъя. Яндан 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 Баатар үлзий. Зүгээр авуул аваа, авахгүй л авахгүй л бай. Авч чадахааргүй чи одоо. Угаасаа авч чадахааргүй. Үзэсгэлэн урлагийн загсалтай сугалаагаа явуул. Тэгвэл жинхэнэ марагтан болно даа гэнэ. Оруулан улаанаар бочхоо бороо гэнэ. За яах шиг шиг шиг. Тийм баалаа юм чаана. За харлаа боллоо гэнэ. Харлаа болоо бро гэнэ. Эх хараа яачваа гэнэ. Яг үдэ хайр минь чамтай уулзах гал харуулчлаа уучлаарай. Гялтасан харна ба байна даа гэнэ. Нэг олон зэрэг гаргаад мэдрэлтэй байх юм аа гэнэ. За лав маань ингээд хадгалагдана манайхан. Тэгээд сугалаагаа аваад аваарай. Орой 7 цагт эргэн уулзцгаая. 7 цагт та бүхэндээ сонин сайхан зүйлээр эргэн уулзцгаана. Тэр болтол баяртай манайхаа. 16 цаг болчихлоо тий. Орой 7 цагт. За ингээд 400 хүнийг анилаа шүү манайхан. Баяртай, хайртай шүү..